Бүгд өдрийн мэндийг хүргэе. Шулан марсан мэдчилж байна. За өнөөдөр та бүхэнтэйгээ ээлжид мэрэгээрээ уулзч байгаа маш их баяртай байна. За өнөөдрийн маань мэрэг болохоор зэрэг та амжилтанд, за мөн дээрээс нь санхүүгийн эрхчлөөнд яаж хүрэх вэ? Ямар арга зам байгаа вэ гэдгийг харж өгөх ийм мэрэг болж байгаа. За тий хэдүүлээ олон юм уршилгүйгээр шууд групп сонголтын хэсэг рүү орцгоо. Эдгээр 3 зураг руу харж байгаа, хүзэр рүү харж байгаа, хүзрийнхөө зураг руу харж байгаад өөрт нь хамгийн их таалагдаад байгаа, ялцчгүй нүдэнд нь хамгийн их тусч байгаа тэр нэг группээс сонгоход болно гэсэн үгээ. За окей, та бүхэндээ чимээгүй сайхан бяцлах боломжийг олгоё. Тэгээд тунгахдахгүй мэргээрээ олцъя. За нэгдүгээр группийн маань уншлагатай төвтэй морил. За та бүхэндээ та хэрхэн амжилтанд эсвэл за юу санхүүгийн эрхчлөөнд эд баялагтай байдал бүрэн дүүрэн байдалд хүрэх вэ? Тэ? Яаж хүрэх вэ гэдгийг харах байгаа. За окей, тэгэхээр эхлээд хэдүүлээ. За би ерөнхийдөө ингээ 3 ширхэг архетип үзээр суулсан байгаа. За энэ 3 маань болохоор зэрэг гурлаа өөр одоо утгыг илэрхийлэх байгаа. Эхнийх нь болохоор зэрэг яг одоо таны ер нь мөнгөний урсгал ямар хөө байгаа бэ, тэ? Амжилт карьерийн талбар дээр ер нь хэр байгаа вэ гэдгийг энэчнээс харж байгаа. Юу өөрчлөгдөх ёстой байгаа вэ гэдгийг харна. За тэгээд хамгийн сүүлд нь болохоор зэрэг яг тэ та одоо эд баялагтай байдалд амжилтанд тэ санхүүгийн эрхчлөөнд одоо хүрэх тэр арга зам гэдэг одоо ийм 3 хүзэр ямарчаас авсан байгаа. Тийм. За тэгэхээр ерөнхийдөө эхлээд хэдүүлээ энэ хоёроо түр хажуу тийш нь тавиад энэ дээрээ төвлөрөө. За энэ болохоор зэрэг таны одоогийн байгаа байдал. Тэгэхээр энэ ерөнхийдөө бол бас энергийн шалгалт болоо явчихна гэсэн үг. Энэ хэсэг хэрвээ тань үнэхээр таарж байх юм бол та зөв группээ сонгосон байна гэж үзнэ. За энэ хүзрийг эхлээд надад харахад болохоор зэрэг мэдээч хэрэг энэ зурган дээрээс нь харах юм бол эмэгтэй хүний бие байгаа даа. Тэгээд гол одоо утга нь болохоор мессеж нь болохоор зэрэг vessel буюу одоо нэг юм юмны одоо сав гэх юм уу те эмэгтэй хүний биеэр ярих юм бол эмэгтэй хүний умаа сав те тэр хэсэг ингээд ямар нэг юмыг тогтоож барьж байгаа ийм нэрийг илэрхийлж байгаа. Тэгэхээр энэчнээс надад ямар утга юуны төрөнд орж ирээд байгаа гэхээр яг одоогоор биш те та хэд маань ямар нэгэн байдлаар таны бие таны мөнгөний урсгалтай амжилтын одоо их үүсвэртэй ийм холбоотой байгаа гэж харагдаж байна. Та биетэйгээ яаж харьцаж байгаа вэ? Биеийнхээ байдлыг, эрүүл мэндийнхээ байдлыг ер нь юу гэж үздэг вэ? Ямар анхаарал хандуулдаг вэ гэдэгтэй шууд холбоотой явж байгаа. Тэгэхээр хэрвээ та үнэхээр биеэ маш их дээдэлдэг хүн, биеэ үнэхээр одоо хараад биширдэг, те биеэрээ бахархдаг, биендээ хайртай бол яг тэр чигээрээ та амжилтандаа хайртай, мөнгөндөө хайртай, те карьертаа хайртай, тэртлээгаа ингэж биширч чаддаг гэж харагдаж байна. За хэрвээ та ингээд юу ч хамаагүй амруугаа хийдэг, биендээ дургу, бие голдог ямар нэгэн байдлаар те бүдүүн байна, хитрхи туранхай байна, би том хамартай байна, миний бие ингээд намайг их ядраадаг, дандаа л өвддөг, ядаргаатай гэж үзэж байгаа бол яг одоо мөнгөнийхөө талбар дээр бас яг тийм байр суурьтай байгаад байна гэж харагдаж байна. Нөгөөтэйгүр энэ хүзрээс надад орж иж байгаа мэдээлэл юу вэ гэхээр зэрэг яг одоогоор ингээд надад яг нэг юм мэдрэгдээд байгаа нэг юм дэлбэрхгээд байгаа мэдрэмж. Одоо ингээд өндөгнөөс ингээд хөөхөд гэж хэлэх гээд байгаа юм. Ямар нэг амтны зулцах ч юм уу те за дахиагаар ярих юм бол дахианы дэгдээхээ те ингээд өндөгнөөсөө гарч ирэх гээд ингээд дотроосоо ингээд нэг юм тэмцэж байгаа те дотортлоосоо ингээд одоо ингээд төрөх цаг нь болцсон. Тэгээд энэ vessel буюу нөгөө өндгөө тэр саваа ингээд эвдэлж гарах шаардлагатай байгаа яг тэр үе дээрээ явж байгаа гэж орж ирээд байна. Тэгэхээр ерөнхийдөө бол яг ихэнхийн маань хувьд яг үнэндээ биендээ дургу байгаа байх. Ямар нэгэн байдлаар бие голдог, ямар нэгэн байдлаар биендээ чирэгддэг тий одоо ингээд байнга ядрахын дандаа л хоолонд идэх хэрэгтэй болохын тий янз бүрийн юм нэхийн ингээд айгу төвхтэй гэсэн тэр мэдрэмж нь илүү давмгаалж байгаа болов уу гэж орж ирж байна. Тийм тэгээд амжилт карьер мөнх төрөний талбар дээр болохоор зэрэг яг одоогоор нэг юм айгу их тийм барьцалцсан энерги мэдрэгдээд байна. Барьцалцсан юм үзэлцсэн энерги мэдрэгдээд байна тий яах ёстой болоо
гэ яг ингэж байгаа мэдрэмж бүр амар мэдрэгдээд байна. Тэгээ ингээд нөгөө нэг одоо ийм нэг юм савн дотор орцсон байгаад байна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Та энэс цаатлах бол хараахан харж чадахгүй байгаа. Яг гэвэл угаасаа таны ингээд бүрхүүлээр бүрхэгдсэн байгаа учраас яг ингээд амжилттай санхүүгийн эрхчлөө мөлөө гэдэг юмны огт ингээд бараа сурагч байхгүй байгаа гэж харагдаж байна. За шууд нэг хүзэг гараад ирлээ. Knight of Wands гарч ирсэн. За дахиад одоо болохоор зэрэг тариа хүзэрнөөсөө мэдээлэл авъя. Тийм ерөнхий энергийн нэг юм бачуурсан, хязгаарлагдсан, баригдсан, тэгээд тэнцэнээсээ маш их гарахыг хичээж байгаа энерги мэдрэгдээд байна л да. Тийм тэгэхээр хэрвээ та сүүлийн үед ингээм амар бачуураад байсан бол танд хангалттай агаар байхгүй, хангалттай хөдлөх зай байхгүй юм шиг санагдаад байсан бол үнэхээр яг зөв группээ сонгосон байна гэсэн үг юм. За Knight of Swords гарч ирсэн. Сэлмийн жанжаан. За тэгэнгүүтээ Hermit-ийн Даяан жүзэг буруу орж гарч ирсэн. Сайн хэрэг. За дахиад нэгийг. Дөрвийн зас буруу орж гарч ирсэн. Тийм ерөөсөө л яг саяны ярьсан юмнуудыг батлаад гараад ирлээ. Та өнгөрсөн хугацаанд ер нь одоо энэ 25 он, 24 он зэрэгт бол айгүй тийм дотгошоогоо байсан байж магадгүй жоохон хүнд энергитэй шуудхан хэлэхэд нэлээд юм хүндтэй өөрийгөө нэлээд юм боомлсон байдалтай. Гэхдээ та өөрийгөө албаар боомлоод байгаадаа биш. Яалтчгүй л нэг юм таныг ингээд нэг юм дараад байгаа те ингээд үнэхээр яалтчгүй дарамт байгаад байсан байгаа харагдаж байгаа байхгүй те ямар нэгэн байдлаар энэ санхүүгийн одоо ерөнхийдөө нийгмийн байгаа байдалтай холбоотой байж болно те инфляцийн түвшин ямар байгаа лээ энэ минэнд үнэхээр яалтчгүй дарагдсан яалтчгүй нэг юм буцалсан тий одоо нэг юм тоогоор ярих юм бол ингээд нэг буцлах гад нөгөө нэг юм амар их ингээд шүл ингээд буцлаа тэгээд нөгөө дээдлийнх нь тогооны юу гэдүүлээ би ч ерөөсөө ярьж чадахгүй хаа тогооны таг нь ингээд хөдлөөд эхэлдэг ч тий яг тийм үе дээрээ явж байгаа гэж харагдаж байна. Тэгээд тун удахгүй угаасаа энэ таглаа авагдах болно энэ өндөг задрах болно тий энэ бол ерөөсөө цаг хугацааны асуудал. Тэгэд яагаад яг одоо ингээд ийм савн дотор ингээд баригдсан юм шиг ингээд байгаад байгаа вэ гэхлээр зэрэг таад маань яалтчгүй энэ тоон дотор чанагдах хэрэгтэй байсан гэж орж ирж байна. Үнэхээр яг өөрийнхөө мэдрэмжүүдийг мэдэрч те өөрийнхөө юу хүсэж байгааг ойлгож ингийн тулд энэ тогоонд чанагдахаас аргагүй байсан гэж орж ирж байгаа байхгүй. Гэхдээ сайн мэдээ нь юу вэ гэхээр зэрэг одоо ерөнхийдөө зах цухаасаа ихсүүлээ таад маань энэ ганцаардмал байдлаас те ерөнхийдөө нэг юм бүрэг ичимхий эмзэг ийм одоо нөхцөл байдлаа бол тавьж явхад яг бэлэн болж байгаа гэж харагдаж байна. Тийм ерөөсөө энэ бол ойрын хугацаанд болох зүйл цаг хугацааны асуудал. Тэгээд дээрээс нь дөрвийн цаас буруу орж гарч ирсэн гэхээр таад маань яг өмнө нь ингээд те аюулгүй за ингээд энчэнэ байх юм бол ийм сайхан тухтай гэж боддог байсан тэр газраасаа одоо бол задарч гарч ирж байгаа шин ийм орон зай руу шилжиж орж байгаа. Эсвэл шилжиж орж байгаа гэхээс илүү тэлэлт хийгдэж байгаа гэж харагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр өмнө нь таны хувьд үнэхээр чухал гэж бодогддог байсан зүйлс одоо нэг амар чухал байхаа болцсон ч юм уу те. Тиймэрхүү байж магадгүй, тийм биш бол тун утахгүй юм зүйл явагдах болно. За та бүхний маань ерөнхийдөө сүнсний одоо темперамент гэх юм уу те одоо нэг юм төлөв байдал нь өөрөө ямар вэ гэхлээр зэрэг гүйлгээ авахын сайтай уусаа яалтчгүй мэлмийн хурд нэлээд сайн идэвхжэлтэй титэн хурд идэвхжил сайтай тархины үйл ажиллагаа маш сайн айгүй юм боддог хүмүүс байгаа гэсэн үг юмыг олон талаас нь боддог за тийм мэдлэгт айгүй дуртай мэдлэгийг ерөнхийдөө эрен хайдаг тий юмсыг ингэж маш олон талаас нь боддог философч хүмүүс байгаа яалтчгүй тий яг философч төрлийн хүмүүс байна гэж харагдаж байна. Тэгээд эн чинь бол угаасаа таны карьер, таны ерөнхийдөө ирээдүйн одоо санхүүгийн эрхчлөө те энэ замд хүрэхэд бол энэ темперамент таны угаасаа өөрөө чинь сүнсний юм өгөгдөл төлөв байдал мөн учраас эн чинь бол үргэлж дааж явах болно. Тийм учраас өөрийнхөө энэ юм ихээр боддог те юмыг ингээд янз бүрээр сэтгэдэг төсөөлөн бодох чадвар сайтай энэ зүйлийг ерөөсө хизээж үгүйсгэж болохгүй та бүхэн юу гэж үгүйсгдэг вэ гэхлээр зэрэг би дэндүү их юм бодоод байдаг те дэндүү юмыг олон талаас нь ингэж бүр нэг юм одоо нэг анаал нэг гэж ярьдаг шүү дээ жоохон муухай хэлэх юм бол нэг тийм ингээд юмыг ингээд дэндүү их боддог
тэгээд идэг талууд бол байдаг. Инээсээ үүдээд бас жоохон айц төгшөөр мөшөөр аяг мэдрээд идэг гэж магадгүй ингээд юм боцоороо сүүл рүүгээ тэрэндээ төөрөлдөхгүй идэг ч юм уу те. Гэхдээ энэ бол өөрөө авиас бэлэг мөн юм. Тэгээ тийм учраас энийг бол авч явах нь зөв байх болно. Тэгээ гол нь энийгээ яг бүр гоё бүр утгаар нь хөгжүүлээд улам өөртөө ихтэй болоод те тэмдэглэж мэмдэглэдэг болоод ингээд бүтээл тойрогдох ч юм уу те бичвэрүүд бичдэг ч юм уу иймэрхүү юмнууд маш их хийх нь зөв байх болно гэж харагдаж байна. Энэ дунд бол юу хумх ихэр болон жилүүрийн орны нарсаар мандалттай эсвэл ийм том натал чартан дээр нь эдгээр ордуудтай холбоотой том ийм плейсментүүд явж идэг байж магадгүй. Бууд гаргийн бас иргэшэл өндөртэй байж магадгүй гэж орж иж байна. За ямар ч байсан яг одоогоор бол ийм байдалтай. Ерөнхийд нь яг хэлэх юм бол за хоёр гол мессеж орж ирсэн. Нэгдүгээр мессеж нь болохоор зэрэг биетэйгээ та ямар харилцаатай байна? Тэр чинь таны санхүүгийн эрх чөлөө амжилтын байдалд шууд нөлөөлдөг. Та биеэ яаж хардаг вэ? Биеэ яаж авч явдаг вэ? Биеэ яаж арчилдаг вэ? Хайрладаг вэ гэдэг чинь бол таны мөнгө төгрөгийн асуудлуудтай шууд холбоотой байдаг шүү гэж байна. За хоёрдугаар нь болохоор юу вэ гэхлээр яг одоогоор нэг юм өндөгнөөсөө гарах гээд байгаа тий өндгөө хагалж гарах гээд байгаа ийм энергитэй явж байгаа. Тийм учраас энэ бол нэлээд юм тэмцэлтэй, дарамттай тэгээд орон зай байхгүй, агаар байхгүй юм шиг энерги, тийм бачуурсан энерги бол ялцчихгүй юм байна. Яг одоогоор ийм байдалтай явж байгаа. Гэхдээ хэрвээ энэ өндгөө яг задлаа зөв тишээгээ өөрийгөө залж, өөрийгөө тэлж чадах юм бол та бүхэн маань бол алцахгүй хүмүүс байна гэж харагдаж байна. Угаасаа яг ухаантай хүмүүс гэж харагдаж байна. За нэг оракл үзэр татъя. Яг одоогийн байдалтай одоогийн байдлыг нь харуулах нэг мессеж өгнө. За шууд буугаад ирсэн. Moving on 6. За тэгэхээр тийм яалтчгүй ямар нэгэн шилжилт хөдөлгөөн хийх гээд бэлдэж байгаа гэж харагдаж байна. Эсвэл шууд утгаараа таад бас шилжилт хөдөлгөөн хийж байгаа байж магадгүй. Энэ дунд иш тийшээ явхаар зэгж байгаа хүмүүс байж болно, нүүж суух гэж байгаа хүмүүс байж болно, аялал төлөвлөж байгаа хүмүүс байж болно, сайхан ямар нэгэн харилцааг дуусгар болгосон хүмүүс байж болно. Ямар ч байсан маш олон шилжилт хөдөлгөөнүүд яг одоогоор явагдаж эхлэх гээд байгаа гэж харагдаж байна манайхаа. За тэгвэл одоо юу өөрчлөгдөх ёстой байгаа гэдгийг харцгаая. За юу өөрчлөгдөх ёстой байгаа вэ гэдэг хүзэр дээр болохоор зэрэг гол хүзэр архетип хүзэр дээр маань бол эцэг гэдэг хүзэр, father буюу эцэг гэдэг хүзэр гарч ирсэн байгаа даа л да. За энэ маань юу гэсэн үг вэ гэхлээр зэрэг юу өөрчлөгдөх ёстой гэхлээр зэрэг ерөнхийдөө энэ эрэгтэйлэг талын энергиуд өөрчлөгдөх ёстой байгаа гэж харагдаж байна л да. Жишээлх юм бол одоо та яаж гадаад ертөнцтэй харьцдаг вэ? Ер нь өөрийгөө яаж авч явдаг вэ? Таны амби цаана байдаг вэ? Тэгээд мөн дээрэс нь аавтай болон эцгийн талын харилцаануудтайгаа бас хэрвээ асуудал байдаг бол энэ асуудлуудыг бол шийдэж өгөх хэрэгтэй гэж харагдаж байна. Тийм. Яг гэвэл энэ эд баялаг мөнгө төгрөг маань өөрөө яг эмэгтэйлэг энерги бол бас давхар явж идэг. Гэхдээ эрэгтэйлэг энерги ч гэсэндээ маш давмгай байдаг гэж үздэг байхгүй юу? За, тариа хүзэр суулж харъя. Юу өөрчлөгдөх ёстой байгаа вэ? Амжилтанд хүрэхийн тулд, санхүүгийн эрхчлөөнд хүрэхийн тулд нэгдүгээр бүрэг гэх юм маань юу өөрчлөх ёстой байгаа вэ? Тэгэхээр зэрэг яалтчгүй яг гэр бүл ер нь ингээд нэг бас юм зүрхэн талын юмнуудаа өөрчлөх ёстой байгаа гэж харагдаж байна. Тэгээ таад маань одоо ингээд бодох юм бол за ингээд мөнгө төгрөг олох, амжилтанд хүрэх гэхлээр зэрэг ингээд одоо хүмүүсийн нөгөө нэг ярьдаг юмнууд байдаг шүү дээ. За ингээд хатуучлалтай байх хэрэгтэй, ерөөсөө шантрахгүй байх хэрэгтэй, хичээгээл байх хэрэгтэй гэд мэдээж хэрэг яг тиймэрхүү байгаа. Гэхдээ хүн яаж хичээдэг, яаж нөгөө нэг шантрахгүйгээр ингээд удаан хугацаа нэг юмдаа үнэнж явдаг вэ гэхлээр зэрэг нөгөө суурь амар сайн байх хэрэгтэй байдаг байхгүй юу? Суурь амар сайн байж ич тэгж шантрахгүй явах боломж бололцоо тэр хөрсөн үүснэ. Тэгэхгүй ингээд одоо жишээлх юм бол ямар ч шимгүй хөрсөн дээр нэг ургамал тарчаад тэрийг урахгүй байна гэдэг аатай адилхан. Тэгэхээр юу өөрчлөгдөх ёстой байгаа вэ гэхээр зэрэг хэдүүлээ за түрүүний юунаас харахад бол ямар ч үсэн хэрвээ та биетэйгээ амар онцгой харилцаатай байдаг бол биетэйгээ амар сайн харилцаатай болох хэрэгтэй. Яг ингээд айгүй сайн унтаж амардаг, гоё шин тэжээлтэй хоол авдаг, тэгээ бие амар голдог бол тэрэн дээрээ бүр яг сэтгэл зүй талаас ажиллах хэрэгтэй гэсэн үг те.
би ямар ч биетэй байсан яаж харагдчихсэн гэсэн үн цэнтэй гэдэг ч юм уу те. Тэгээд би биендээ ингээд өдрө болгон хоол өгөх те. Сайхан арчлах, гоё угааж цэвэрлэх, дасгал хөдөлгөөн хийх гэд энийг миний бие хүртэх хэрэгтэй гэж бас амар тэрийгээ ингээд нөгөө нэг сайн авч явах хэрэгтэй байгаа. Тэгэнгუთ тэрэнд чинь яг юу айгүй их чухал болох вэ гэхлээр зэрэг чухал хэрэг болох вэ гэхлээр зэрэг яг зүрхэн талынхаа бас энергийг амар сайн тэгшдэг хэрэгтэй байгаа гэж харагдаж байна. Яг одоогоор ингээд харахаар зэрэг юмыг ер нь бол нэлээд хүчилж хийж байгаа энерги харагдаад байна л та. Тэ одоо би ингээ хүчлээд яаж хийж агаад би өөрийгөө хүчнээд чамаагүй бусдыг хүчрхийлээд чамаагүй те. Гэхдээ бусдыг гэхээсээ илүү хүн өөр дээрээ л хамгийн түрүүнд ажилтдаг байхгүй ингээ өөрийгөө хүчрхийлж агаад чамаагүй ядарч исэн ч гэсэн хамаагүй салхуу урж исэн ч гэсэн хамаагүй те. Яаж хийж агаал би ингээ хичээгээд ахстай гэд ингээд нөгөө байн өөрийгөө шатаагаад байдгаа гэж харагдаж байна. Тэгэхээр яг энэ дээрээ маш сайн анхаарч ажиллах хэрэгтэй байгаа. Яг амарч сурах хэрэгтэй гэж харагдаж байна. Яг амарсан шиг амарчтэй бүр ингээд нэг толгоогоо хоослоод ялангуяа манай 1-р группийн шиг юм философч хүмүүстэй их юм боддог хүмүүст яг юм нам сайхан амрах маш чухал байгаад байдаг гэж харагдаж байна. Ялангуяа яг толгоогоо бүр талчиитлэн сайхан амраагаад тий. Ингийн тулд ерөнхийдөө бол бясалгал хийх айгүй үр дүнтэй байдаг. Маш хурдан үрдэн өгдөг зүйл бол ялцчихгүй бясалгал агаа тий. Бодлуудаа ингээд ажиглаад гоё бясалгалын техникүүдээ суралцаад бясалгал хийгээд те ингээх хэрэгтэй гэж харагдаж байна. За тэгээд зүрхэн тушаанаа болохоор зэрэг юуг өөрчлөх ёстой байгаа гэхээр зэрэг хэдүүлээ гэр бүлийн аз жаргал дээр маш сайн анхаарлаа хандуулах хэрэгтэй байгаа гэж харагдаж байна. Ээж аавтайгаа эвлэрэхтэй ерөнхийдөө ээж аваагаа уучлах гэдэг ч юм уу. Одоо ингээд та хэд жоохон амар тэнэг сонсогдчихж магадгүй ямар ч мөнгө төрөхтэй холбоогүй юм шиг сонсогдчихж магадгүй. Яагаад ийм юмн дээр ингээд анхаарлаа хандуулж өөрчлөх ёстой вэ гэхлээр зэрэг тэгжиж бид нар илүү тэлэх, илүү саваа томсгох ийм орон зайтай болдог байхгүй юу? Тэгэхгүй ингээд нөгөө хөрсөн угаасаа ямар ч шимт хижээлгүй анханасаа ийм одоо юутай паразиттай гэдэг ч юм уу маш их ийм ангасан цангасан юм хуурай болвол тэр чинь усалж өгөх хэрэгтэй сэрэгжүүлж өгөх хэрэгтэй гэдэг ч юм ийм ажлыг хийх ёстой байгаад байгаа гэж харагдаж байна яг 1-р группийн хувьд. Тэгэхээр яарах хэрэггүй гэж сахиусууд нь хэлээд энэ 4 сэлэн маань өөрөө эргээд бас юм удаашрлын амралтын үзэр байдаг. Хэрвээ та үнэхээр одоо мөнгөтэй болъё, амжилтанд хүрье гэж бодож байгаа бол нэгдүгээрт яарахаа болох хэрэгтэй гэж орж ирж байна. Ерөөсөө яарах хэрэггүй юмсыг яг ингээд нэг юм угаасаа л юмд цаг хугацаа ордог юмд ингээд тодорхой хэмжээний процесс явагддаг. Тэгээд одоо нааталт нь ийм уйтгартай зүйлс одоо уйтгартай гэж нэрлэе л та уйтгартай зүйлс хийх хэрэгтэй болоод байна. Биетэйгээ гоё харилцаатай болъё, гэр бүлтэйгээ гоё харилцаатай болъё гэд те. Ингээд амтээ энэ маань уйтгартай юм шиг боловч яг үнэндээ энэ бол яг таны мөнгөө олох, саваа томсгох, мөнгөнийхөө урсгалыг гоё нээж өгөх одоо яг газрын ажил ахгүй юу? Үнэхээр яг хамгийн гол суур ажил байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг алгасах боломжгүй. Тэгээд хүн гээд бүр амар үнэхээр яг таны бодоод байгаа шигээр ингээ хичээгээд өөрийгөө чангалаад өдөр шөнөгөө 3-4 ажил давхар хийгээд мөнгөө хөтлөө хоримтлуулад ингэж мөнгөтэй болж болно. Ингэж байгаа бас амжилтанд ч хүрч болно. Гэхдээ тийм байдлаар нөгөө нэг олсон амжилт, олсон мөнгө маань тэр чинээгээрээ нөгөө суурчин юм ан цавтай учраас нуран унах танаас явах магадлал илүү өндөр болоод явцдаг. Эсвэл та нөгөө хүртэх ирэхгүй гэдэг тэр шархан ингээд ажиллаад хичнээн амжилттай болсон ч гэсэндээ сэтгэл ханамжгүй хിവэрээ өөрийгөө яг амжилттайгаар ерөөсөө мэдэрч чадахгүй. Наана болохоор зэрэг амар гой гүйцэтгэх захирал CEO ийм том мэрэгжилтэй бусдын одоо хүндэтгэлийг хүлээсэн мөнгөтэй төрхтэй мөртлөө дотроо болохоор зэрэг ерөөсө тэрийгэ хүртэж чадахгүй мэдэрч чадахгүй яваад байдаг тохиолдлууд олон байна. Энийг бол бид нар одоо ингээд одоогийн нийгмээс өнөөгийн нийгмээс шууд хардаг шүү дээ. Хүмүүс ингээд зөндөө мөнгөтэй мөртлөө ерөөсө дүүрэн биш байгаа нь ингээд анзаарагдаад байдаг. Тэр чинь яг тийм хүмүүс ахгүй ингээд хитрхи яг энэ эргэтэлэг эрчмийг ингээд бүр авч яваад тэгээ сүүл рүүгээ тэр нь бүр ингээд юу болцсон. Одоо нэг юм зэмсэг юм шиг болцсон ингээд мөрөмгийлэл, хүчрхийлэл ихтэй болцсон байдаг. Тэгэхээр яг тэрэн дээрээ ажиллаж өгөх хэрэгтэй байна. Ялангуяа яг эргэтэлэг эрчим гэж юу вэ гэдгийг жоохон ойлгодог болмоор байгаа
Тэгж харагдаж байна. Тэг яг одоогоор болохоор зэрэг юмыг хийхдээ яг сэтгэлээсээ чин зүрхнээсээ ерөөсөө хийж чадахгүй дандаа ингээ хүчирхийлж хийгээд байгаа гэж харагдаж байна. Би хийх ёстой болохоор ажилдаа явах ёстой болохоор тий. Тэгээ энэ маань ч гэсэндээ бас та өөрийгөө ерөөсөө буруутгах хэрэггүй. Би бас таныг шүүж байгаа юм биш шүү. Яалтчгүй бас яг ийм тойрогт орчод байгаа шүү дээ. Цаанаасаа ингээл бид нэр адаглал хоол хүнсээ авах ёстой байгаад байдаг тий. Тогныхоо мөнгийг төлөх ёстой байгаад байдаг. Тэгээ тийм учраас мөнгө хэрэгтэй учраас яалтчгүй тэгээд. Гэхдээ сахиусууд нь таадад юуг өөрчлөрөө гэж хэлээд байгаа гэхээр зэрэг ядаж ингээд за тэр ажлуудаа ингээд үнэхээр хичээж агаад те 8 цагаа хийлээ. Тэгвэл бусад цагууд дээрээ яаж өөрийгөө цэнэглэх вэ? Яаж өөрийгөө амраах вэ те? Яавал яг чин зүрхэнтэйгээ холбогдож гоё ядаж ингээд хийж байгаа хоолоо гоё хийдэг болох вэ гэдэг дээр маш сайн анхаарч өгөх хэрэгтэй гэж орж ирж байна. За дахиад Oracle үзэр татъя. Тэр харж гинөө манайхаа би firm foundation хатуу суурь хатууч байх уу юм баттай суурь гэж аах. Ерөөсөө л яг одоогоор хэдүүлээ одоо тэ амар их мөнгө олъё одоо бизнес эхлүүлээ гэхээсээ өмнө яг энэ суурь ажиллаа л ерөөсөө хийх ёстой гэж харагдаж байна. Суурь ажиллаа л хийх ёстой. За Rejoice 3-ын аяг буруу орж гарч ирсэн. Rejoice-ийн celebration гэдэг үзэл маань буруу орж гарч ирсэн байна. Яг одоогор хэдүүн төлөө нэг юм дэлбэрдэг тойрогт орсон байгаа гэж харагдаж байна. Ингээд нэг хэсэг ингээд өөрийгөө амар чангалж ингээд явж байгаа л гинт дэлбрээл амар хууж иддэг ч юм уу те. Өөрийнхөө ингээд хоолыг жишээлбэл ингээд амар хасаж байгаа л гинт нэг өдөр дэл бүсэртлээ иддэг ч юм уу те. Өөрийнхөө сэтгэл санааг ч гэсэндээ ингээл амар барьж байгаа л нэг л өдөр гинэт тесрээл хүн рүү ингээл амар эвгүй зан ааш гаргаж маргаал ингээл уурлаж муурлцдаг ч юм уу. Яг нэг тийм тойрогт орчод байгаа. Тэрийг айгуу гоё зэгцэлж өгөх хэрэгтэй байна. Анханасаа бити өөрийгөө тэгж чангалаа гэж сахиусууд нь хэлж байна. Бити өөрийгөө амар чангалаад. Тэгээ энэ дунд бол ерөнхийдөө бас аав нугасаа аавын тал нь ч юм уу те эсвэл гэр бүлд нь ийм эрэгтэй хүний үүргийг гүйцэтгэдэг ус эрэгтэйлэг эрчмийн үүргийг хүлээж авсан эмэгтэй хүмүүс байж олон заяа. Ямар ч бас нэг ийм хүн нь өөрийг чинь маш их чангалдаг байсан бололтой маш их чангалдаг те ингээд чи онц сурах хэвээр чи алдаа гарахгүй байх хэвээр чи бие зөв авч явах хэвээр гэдэг ч юм ингээд маш өндөр юм шаардлага тавьдаг байсан бололтой. Тэгээ тэр нь яг одоо тэр чигээрээ та том болчихсон энэ хүнийхээ ингээ өврөөс гарцсан ч гэсэндээ энэ гинжин хэлхийг бол өргөжлүүлсэн явж байгаа шүү гэж сахиусууд нь хэлээд байна. Тэрнээс болгоомжлоороо за бас нэг юм болохоор зэрэг ер нь эртгнээс яг одооноос ахуулаад хоримтлал үүсгэх хэрэгтэй гэж байна. Хоримтлал үүсгэх гэдэг нь та өөртөө ерөөсө дарамт өгөхгүйгээр заяа зүгээр бүр үнэхээр нэрээ бүр тоглоомжгүй сохор зоосгүй байлаа гэж бодоход 1000 төгрөгтэй байлаа гэж бодоход 100 төгрөгийн цааш нь хийдэг байгаараа ерөөсөө өөртөө ямар ч дарамт үүсэхгүйгээр тэр мөнгө хоримтлагдж байгаа гэдг нь мэдэгдэхгүйгээр гэхдээ хоримтлагдж байгаа ёстой шүү. За тий 2 сая төгрөгийн цалин авдаг болвол ядаж 20,000 төгрөгийн цааш нь хийдэг байх ёстой. Энэ өөрөө маш чухал. Энэ бол бас яг таны Firm Foundation буюу энэ суурьнд чинь асар том хөрөнгө оруулалт болж өгөх болно. Энд чинь өөрөө ингээд танд зөв тэр мөнгөн тоондоо биш танд би өөртөө ингээд юмыг хадгалж чаддаг. Би өөртөө юмыг үлдээж чаддаг гэдэг юм маш гоё юм энергийн урсгалыг бүрэлдүүлж өгнө гэж байгаа байхгүй юу. Тэ энерги талаасаа бол практик талаасаа бол эн чинь танд дадал суулгаж байгаа гэсэн үг тийм би өөртөө төрүүлээд хөрөнгө оруулалтаа хийдэг би өөрийгөө дандаа нэгт тавьдаг би өөртөө юм үлдээдэг гэдэг ийм одоо даал тухамсрын эн чинь мэдээлэл тань руу ингээд очоод байна гэсэн үг байхгүй тийм учраас хідэн төгрөг байх нь хамаагүй зүгээр хоримтлал үүсгээд тэр хоримтлал руугаа тогтмол мөнгө хийдэг байх хэрэгтэй 100 төгрөг байсан ч хамаагүй 20,000 төгрөг байсан ч хамаагүй $200,000 $200 2 сая төгрөг байсан ч хамаагүй ямар ч хэл байсан гэсэн танд огт мэдэгдэхгүй юм шиг мөртлөө нэг юм хоримтлал үүсгэх хэрэгтэй гэж байна. За энэ бол маш чухал байна. Энийг яг одооноос хийж эхлэх хэрэгтэй байна. Та хүнээс одоохондоо мөнгө олдоггүй те одоо хүүхэд байж болно шүү дээ сурагч ч юм уу. Тийм байлаа гэж бодоход хүнээс авж байгаа мөнгөө ээж авсаа авж байгаа мөнгөө хүртэл цааш нь хийж өөртөө үлдээдэг байгаараа гэж байна. Энэ өөрөө маш чухал байгаа шүү гэдгийг бол яг хэлээд байна. За одоо болохоор зэрэг хэдүүлээ за яг танд яг одоо амжилтанд хүрэхтэй санхүүгийн эрхчлөлөнд хүрэх арга зам юу вэ гэдгийг харж байгаа. За bridge буюу гүүр гэдэг хөзөр гарч ирсэн. Тэгэхээр та бол хүмүүсийн гүүр болж өгөх ёстой. Та хүмүүсийн гүүр болох тусам
их хэмжээний мөнгийг хоримтлуулах боломжтой хүн байна. За энэ юу гэсэн үг вэ? Орчуулагч байж болно, хоёр хэлний хоорондын гүүр байж болно. Виз зуучлагч байж болно, хоёр улсын хоорондын гүүр байж болно. Гэх мэтчлэн ингээд ямар нэгэн зүйлийг нэг юм хоорондоо хүрэх боломжгүй эсвэл маш юм хоорондоо хүрэхэд асуудалтай байгаад байдаг зүйлсийг хэлбэрчилж өгдөг ийм зууч, ийм гүүр болж өгөх ёстой. Шууд утгаараа гүүр барьчиж болно заяа. Хэрвээ танд тийм сонирхол байгаа л тэгэд энэ чинь ингээ олон хүн үзэж байгаа юм чинь хүн болгоно энэ чинь өөр нөхцөл байдалтай өөр сонирхолтой байгаа штэ. Өөр боломж гарч ирнэ. Гэхдээ цөмийн нэргэн л хороо зэрэг ямар ч байсан ямар нэгэн зүйлийн гүүр болж өгөх ёстой тий. Энд бол надад бас сэтгэл зүйч хүртэл орж ирж байна. Хүмүүсийг ингээ даалт тухамсартай нь холбож өгөх гүүр болж өгдөг ч юм уу тий. Одоо би хүртэл юм гүүрний ажил хийж байгаа. Миний энэ тариу мэрэгчин ч гэсэндээ ерөнхийдөө бол гүүрний ажил шүү дээ. Би ингээд хүнийг энергитэй нь холбож өгж байгаа, сахиур судастай нь холбож өгж байгаа гэдэг ч юм уу. Яг нэг юм хоёр зүйлийг холбож өгөх гүүр ийм зүйлэл хийж чадах юм бол та аль ч салбар руу явж орсон байсан гэсэн энэчнээс их хэмжээний мөнгө олох боломжтой. Яг тэгвэл танд өөрт чинь ийм архетип байна те. Ингээд таны өөрийн чинь темперамент буюу энэ төлөв байдал чинь ийм ухаалаг хүн байгаа да, философч хүн байгаа да, юмыг олон талаас нь ингэж хардаг хүн байгаа да. Энийгээ ингээд та өөрийнхөө одоо зэмсэг олгоод гэдэг юм уу, өөрийнхөө нэг юм одоо мөнгө олох мөн дээрээс нь бусдад хайраа түгээх хэрэгсэл болгоод явж чадах юм бол тэнцэнээсээ төдий чинээ их амжилт, нэр хүнд болон мөнгө төрийг бол олох боломжтой гэж орж ирж байна. За тарин үзүүл татъя. За 6-гийн саваа гарч ирсэн. Queen of Pentacles. За. Энд бас охины ордны нар сар мандалтай хүмүүс байдаг шүү гана. Охины ордны нар сар мандалтай хүмүүс байдаг шүү гана тий. За тэр түрүүний маань сэлмэн жанжин дахиад гарч ирсэн. Тэгэхээр за хит юм орж ирж байна. Ер нь бол та биш тий, олон хүнд хүрэх тусам таны юу чинь нэгсэн одоо мөнгө хүлээж авах тэр орон зай чинь нэгсэн, мөнгөний урсгал чинь нэгсэх болно гэж гарч ирж байна. Та олон хүмүүстэй харилцах, олон хүмүүст туслах, олон нийтийг хамарсан янз бүрийн ажил ихтэй одоо жишээлх юм бол сошиал медиа хийх ч юм уу те, YouTube эхлэх ч юм уу, Instagram reel, Facebook дээр reel мэл хийх гэдэг ч юм уу, иймэрхүү юмнууд хийх, эсвэл юм бичвэрүүд бичих, ялангуяа яалтчгүй юм амар философч те, будгарын идэвхжил өндөртэй хүмүүсийн хувьд бол хэл яриа, дуу хоолой болон бодлоод логик ухаан ч өөр айгу мундаг хүмүүс байгаа цаанаасаа энийгээ та улам хурцлаад, улам боловсруулад тий ийм өв тэгш болгож чадах юм бол энэ чинь бол маш олон хүмүүс хүрэх боломжтой. Тэгээ тийм учраас одоо янз бүрийн бичвэрүүд хүмүүс бичдэг ч тий ийм гой бичвэрүүд бичээд гэд ингэх бас боломжтой. За энэ дундаас одоо өндөр зэрэглэлийн юу хийх боломжтой хүмүүс байна, судалгааны ажил хийх боломжтой бас хүмүүс байна. Бүр юм том цар хүрээг хамарсан тий экологийн ч гэдэг юм уу, улс төрийн ч гэдэг юм том судалгаануудыг бас хийх боломжтой. Магадгүй докторант энэ төр хамгаалах хүмүүс бас байгаа. Тэгэх тусам таны нэр хүнд үснэ, та цар хүрээгээ илүү тэлэх болно, хүмүүсийн гүүр болж өгнө тий. Ингэх тусам мэдээ чи хэрэг тэрийг чин дагаад мөнгө төрөх чинь илүү сайжирна, амжилт чинь илүү дээшилж өгөх хандлагатай гэж орж ирж байна. За дараагийнх нь болохоор зэрэг орж иж байгаа мэдээлэл юу гэхээр зэрэг та бас юу болох боломжтой. Одоо хоол зүйч, эрүүл мэндтэй холбоотой эмч хүн байж болно, хоол зүйч байж болно, эсвэл юм personal trainer буюу нэг хувь хүний дасгалжуулагч те ийм хүмүүс бас болох боломжтой. Тийм. За мөн дээрээс нь тогооч бас надад орж иж байна. Хоол унд хийх тогооч могооч ч юм уу. Ямар ч гэсэн энэ зоосны хатан маань өөрөө болохоор зэрэг аюу тийм халамжит ихийн энергитэй байдаг байхгүй амар тийм халамжтай ихтэй дулаан хүмүүст ингээд маш гоё юм үйлчлэгийг үзүүлж чаддаг гоё хоол унд хийдэг ч юм уу тийм хүмүүс байдаг. Тэгээд тэрнээс нь ингээд улбалаад харах юм бол ийм эмч хүмүүс, тогооч хүмүүс иймэрхүү юм бас амар орж ирээд байна.
Тэ одоо хоолны жишээлбэл ийм контент хийдэг ч юм уу. Тийм бол бас айгүй үр дүнтэй байж болно. Эсвэл ийм хоол зүйн талаар ч юм уу бас контент хийх юм бол айгүй үр дүнтэй байж чадна. Дасгал масгалын талаар бас тийм контентууд хийвлээ. Ямар ч үсэн ингээд та хэд дээр маань энэ биетэйгээ харилцаа ч өөрөө маш чухал байгаа гэж харагдаж байна. Энэ бол миний бодлоор жоохон нөгөө нэг натал чартан дээр астрологийн натал чартан дээр North Node, South Node гэдээ байдаг. Энэ нь болохоор зэрэг одоо хойд туйл болон өмнөд туйл гэдэг юм байдаг. Энэ хойд туйл өмнөд туйлчаан 6 дугаар гэр аль эсвэл охины орд морчтой бас холбоотой байж магадгүй. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхлээр зэрэг ерөнхийдөө та өөрийнхөө биетэйгээ харилцаагаа сайжруулаад тэрийгэ бусдад бас зааж өгөх хэрэгтэй. Тэгэхээр хүмүүс ингээ биетэйгээ яаж холбогдохоо ер нь мэддэггүй шүү дээ. Бинээсээ тасраад ингээ хитрхи хийддэг ч юм уу, их уудаг ч юм уу, бие ингээ тоохгүй орхидог те ерөнхийдөө хүчрхийлдэг ийм зүйлүүд зөндөө их болдог арх тамхи хэрэглэх гээл те. Тэнгууд яг бүхэн биетэйгээ яаж холбогдох вэ гэдэг тэр одоо холбоосыг сэргээж өгөх гүүр болох хүмүүс бас байж магадгүй харагдаж байна. Тэгэхээр таны өөрийн чинь сонирхол юу вэ те? Та өөрөө юунд хамгийн их татагддаг вэ? Тэр зүйлээ өөрөө сайн хийгээд тэрийгэ мастер хийгээд бүр айгүй мундаг болоод дараа нь тэрийгэ ерөөсөө хүмүүст түгээх ажил хийх хэрэгтэй гэж байгаа байхгүй тий. Тэгэхээр эн чинь юм хүмүүст үйлчлэгээ үзүүлэх ажлууд байж болно. За тэгээ үйлчлэгээ үзүүлэх ажлууд гэхээр хүмүүс маш дургу байдаг. Гэтэл яг үнэндээ бид нэр хүмүүст үйлчилж ижил мөнгө олдог. Өөр ямар ч арга байхгүй. Ерөөсөө бидний мөнгө олох ерөөсөө ганцхан л зам байдаг. Тэр бол бусдад үйлчлэх, бусдад хайраа түгээх байдаг. Бусдад хайраар үйлчлэх байдаг. Энэ бол бүх мэрэгжил дээр хамаатай. IT-ийн салбар ч гэсэн ялгаагүй хүнд л үйлчлдэг байхгүй. Тэгээ хүний ийм асуудлуудыг технологийн ийм технологиор шийдэж өгдөг тий. Ерөөсөө тий AI хиймэл оюухан ч гэсэн хүмүүсийн л амьдралыг амарчлах дээр суурилсан үйлчлэгээ л яваад байгаа. Тэгэхээр ийм би хүнд үйлчлэх дургу гэж боддог энэ бодлыг бас ангаах хэрэгтэй шүү манайхан. Би энийг бол яг яалтчгүй одоо нөгөө сургалт мургалт оронгууд хүмүүс би өстой хүн үйлчлэх дургу гэж гарч ирээд. Гэтэл нийгэм чинь өөрөө биендээ үйлчлж ийж тогтдог тогтолцоо ахгүй юу? Тэгээ үйлчлэгээ гэдэг чинь бид нар хайраа түгэж байгаагийн л илрэл байдаг. Тийм, ерөөсөө тийм байгаа. Тэгэхээр хэрвээ та би үйлчлэх дургүй гэдэг тийм юм байгаа бол энэ бол энийг ангаах хэрэгтэй гэсэн үг. За. Oracle хүзэр тий. За энэ бол гэхдээ яг Oracle хүзэр хийж хэцүү, тариа хүзрэлтэй уулна. Гэхдээ юм Oracle хүзэр маягаар тариа хүзрийг өөрчилсөн байдаг. За heart ache and loss буруу харж гарч ирж байна. За хүмүүсийн тийштэй ерөөсөө л тийм байхгүй ингээд хүмүүсийн дутуу байгаа хэсгүүдийг тасарсан байгаа хэсгүүдийг ерөөсөө холбож өгөхгүйр болж өгнө тий. Надад яагаад ч юм бэ дахиад энэ хүзрийн яг энэ улаан хэсэг бол бас юунд нүдэнд амар тусаад байна. Та энэ зурагтай ингээ харьцуулаад тарах юм бол айгүй төстэй бас нэг юм гүүр харагдаад байгааз. Тийм байна. За дахиад нэг хүзэр татъя. Suffering in silence. Тэгэхээр энэ болохоор зэрэг юуг яриад байгаа гэхэлэр ерөөсөө хүмүүсийн ийм асуудлыг шийдэж өгөх үйлчилгээ үзүүлэх хэрэгтэй байгаа гэж харагдаж байна. Тэгэхээр та өөрөө бодоод үзээрэй танд тохиолддог асуудлууд юу байна? Тэр асуудлуудаа та өөрөө шийдээд дараа нь тэр шийдлээ хүмүүст түгээх хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэгээ түгээснийхээ төлөө та мэдээж хэрэг үйлчлэг үзүүлж байгаа юм чи эргүүлээд мөнгө авна, эргүүлээд хүндлэл авна. Ингэснээр таны карьер замун дээрээс нь одоо санхүүгийн эрх чөлөө гэдэг талууд дээр асар том санаанд оромгүй гайхамшигтай өсөлтүүд одоо явагдаж эхлэх болно. Гэхдээ тэрний өмнө хийх ажил маш их байгаа. Эхлээд та өөрийнхөө асуудлыг шийдээд дараа нь тэр асуудлынхаа шийдлийг бусдад зарах нэ. Ер нь бол тийм. Гэтэ зарах гэхээр муухай сонсогдоод байгаа байхгүй. Яг үнэндээ эн чинь зараад байгаа даа биш. Эн чинь энерги солилцоо явагддаг. Тэгээд яах нь вэ? Та бусдад хайраа түгээж байгаа. Тэр хүмүүс чинь бас яг хайраар танд одоо өөртөөхөө өгч болох зүйлийг өгөн тэр нь одоо юу гэдэг те лайк, subscribe, share те эсвэл одоо мөнгө төлөх, таны үйлчлэгийг авах иймэрхүү юмнууд байгаа гэсэн үг байхгүй. За энэ бол манай 1-р группийнхний мессеж байлаа. Тэгээ таалагдсан бах, таарсан бах гэж найдаж байна. За би одоо нэмэлт хэсэг рүү орноо. За нэмэлт хэсгээр болохоор зэрэг яг одооноос
өнөөдрөөс ахуулаад авах ёстой алхмууд юу байгаа вэ? Яг ямар алхмуудыг авбал тэрэндээ үнэнч байж чадвал гол өөрчлөлтүүдийг аваад дараагийнхаа тэр нүүд тэлэх одоо тэр хэсэг рүү явах вэ гэдгийг харж өгнө. За хоёрдугаар болохоор зэрэг энэ аян замнаалт тань тусалж өгөх сахиус нь хинбэ? За тэр сахиустай яаж холбогддог байх вэ гэдгийг харж өгнө. За тэгээ гуравдугаар болохоор зэрэг танд тохирох таны одоо энэ ялангуяа санхүүгийн эрхчлөлөө мөнгөний урсгалыг нээж өгөх одоо зан үйл гэх юм уу те ийм шившлэг тиймэрхүү арга замууд юу байна? Тэднийг бас сахиусаас нь асууж өгөх болно. Яг энэ замыг нь хамгаалж те таныг замчилж өгөх тэр сахиусаас нь энэ мэдээллийг авах болно гэсэн үг. Окей. Таалагдсан байх гэж найдаж байна. Хэрвээ нэмэлтийг авах гэсэн бол пин коммент дээр үлдээсэн хамгийн ихний холбоосоор ороод заврын дагуу худалдан авалтаа хийгээд шууд нэмэлт хэсгээ хүлээн авч үзэх боломжтой байдаг шүү. Ингээд дараагийнхаа бичлэгээр уулзцай бүгдээрээ баяртай. Хоёрдугаар группийн маань уншлагатай тутамаар л та бүхнийхээ амжилт санхүүгийн эрхчлөлөөнд яаж хүрэх вэ гэдэг мэдээллийг за таны яг одоо яг энэ талыг хариуцаж явдаг сахиусуудаас нь асууж байгаа. За би 3 архетипийн хүзэр татсан байгаа. За эхний хүзэр маань юуг илэрхийлэх вэ гэхээр зэрэг таны одоо байгаа байдал, хоёр дахь нь болохоор зэрэг юу өөрчлөгдөх ёстой байгаа вэ? Ямар өөрчлөлт хэрэгтэй байгаа вэ? За тэг хамгийн сүүлд нь болохоор зэрэг таны одоо санхүүгийн урсгал гэх юм уу те тэр зүйлсүүд маань яг ямар аргаар илүү идэвхждэг вэ гэдгийг харж байгаа гэсэн. За тэгэхээр эхлээд хэдүүлээ энэ хоёроо төр хажууд тишээ тавиад яг одоогийнх нь энерги дээр төвлөрцгөө. Одоогийнх нь энергиэр болохоор зэрэг хэдүүлээ бас энергийн шалгалт хийчихэж байгаа гэсэн үг. Тийм тэгэхээр энэ хэсэг хэрвээ тантай таарах юм бол та зөв группээ сонгосон байна гэж үзэж болно. За окей. Тэгэхээр эхлээд болохоор зэрэг юуны түрүүний архетип хүзэр хараа архетип хүзэр дээр маань шаман буюу монголоор одоо бөө гэсэн үг ерөнхийдөө тийм ийм хүзэр гарч ирсэн байна. Тэгээ энэчнээс яг шууд утгаараа бол мэдээж хэрэг таад маань айгуу тийм сүнслэг хүмүүс гэж бол харагдаж байна. Цаанаасаа айгуу тийм сүнслэг хүмүүс ер нь 100 сая өнгийн өгөгдөл бусад хүмүүсээс одоо байглаасаа айгуу өндөр өгөгдөлтэй гэх юм уу? Хүн болгонд 100 сая өнгийн одоо өвдсөн те энерги бол байдаг. Гэхдээ та хэдэд маань энэ айгуу тийм илхэн байдаг гэх юм уу те. Тэгэхээр бага насандаа айгуу тийм зөнтэй зүүд мөзүүдэлдэг байсан. Одоо ч гэсэн зөнтэй зүүдэлдэг байж болно. Тэгээ ерөнхийдөө нэг юм одоо далтын бясалгал те тиймэрхүү холбогдолтой юм айгуу сонирхолтой. Тэгээд цаанаасаа ер нь мэдрэмж өндөртэй хүмүүс байгаа хаа. Гэхдээ биш тэ энийгээ яг хэр авч явж байгаа вэ гэдэг нь маань хүн болгонд айгу өөр байгаа байх. Зарим хүмүүс бол энийгээ яг одоо арчлаад тэ юу гэдэм энэчнээс надад яг харагдаж байгаа гол нүдэн тусаад байгаа мессеж нь болохоор зэрэг энэ алмаас эрдэнэ байгаа даа тэ. Тэгэд яг энэ алмаас эрдэнэ шиг ингээ гой өнгөлж чадж гин үү одоо ухаж гаргаж ирж чадж гин үү өнгөлөөд хэлбэрт оруулаад тэ ийм болгож чадж гин үгүй эсвэл ингээ зүгээр чулуутай тэ чигээр нь байлгаад байна уу гэдэг ингээд айгу өөр хүмүүст байдаг. Тийм тэгээд энэ могооны зураглал энэ дээр орж ирж байгаа ямар ч байсан ус элементтэй бас айгу холбогддог. Гэхлээр зэрэг хилэнд загас болон мэлхийн орны нар сар мандалттай аль эсвэл ер нь ингээд натал чартаа харах юм бол зөндөө олон усны элементтэй гаргууд болон одоо ордууд их давмгай байх магадлал маш өндөр хүмүүс байна гэж харагдаж байна. Ийм хүмүүс бас заримдаа жоохон донтолтон амархан автах гэдэг тэгэхээр жоохон алкогольны хэрэглээний асуудал ч юм уу тиймэрхүү юм бас жоохон байх гад байдаг гэж магадгүй одоо нэг уухаараа жоохон хэтрүүлж уух гэдэг ч юм уу нэг идэхээр хэтрүүлж идэх гэдэг ч юм уу тиймэрхүү асуудал бас жоохон байдаг гэж магадгүй гэж харагдаж байна. Окей. Тарих үзрөөсөө мессежүүд аавъя. Яг одоогийн санхүүгийн урсгал байгаа байдал нь хэр байна вэ? За, judgment. Хоёрын сэлэм. Арвын сава. За яг одоогоор ерөнхийдөө бол жоохон chaotic гэж ярьдэн шүү дээ. Замбраагүй байдал амирх үүсэж байгаа гэж харагдаж байна амьдралд нь. Замбраагүй байдал үүсэж байгаа. Тэгээ тэрнээсээ болоод яг өөрөө юу хүсэж байгаагаа жоохон мэдэхгүй байгаад байна. Нэг л юм хийх ёстой юм шиг санагдаад, нэг л юмд ингээл татагдаад байгаа юм шиг санагдаад гэсэн мөрчлөө яг авах үйл хөдлөл нь ойлгомжгүй айгуу тийм замбраагүй байдал үүссэн байгаа гэж харагдаж байна л да. Хоёрын сэлэм маань болохоор зэрэг ингээд одоо энэчнээс бол биш дээ яг айгүй тийм маш ойлгомжтой мессеж харагдаж байна.
цаанаасаа ингээд нэг юмд дуудагдаад ямар нэгэн зүйл хийх ёстой, эхлүүлэх ёстой юм шиг санагдаад ингээд байгаа тий. Карьерийн талбар дээр гэсэн үг шүү дээ тий. Гэхдээ энэ нь бас цаашаага бусад амьдралын талбар руу жисэндээ хальсан байх магадлалтай. Ерөнхийдөө ингээд нэг хүнд нэг юм энергийн юм эрчим үүсчихээр зэрэг тэр нь зөвхөн нэг газараа биш зөндөө олон амьдралын талбар руу бас халиад байдаг байхгүй. Тэгэхээр нэг юм ингээд татагдаал тэ нэг юм хийх ёстой юм шиг санагдаал ингээд тэгэнгүүт яг юу хийх ёстой нь ойлгомжгүй. Тэгээ тэрнээс болоод ингээд баахан хэрэгтэй хэрэггүй юмнууд хийж тушиж үзэл одоо юу хан руу ингээд юу шпагати цацна гэж байдаг нэг тийм хэллэг байгаад байдаг англи хэлэнд. Юу нэгээд хан дээр тогтох нь гэдгийг үзэж байгаа юм шиг те ингээл тийм юм тушиж үзэл, ийм юм тушиж үзээ, тэгэж ч үзэл, ингэж ч үзэл ингээд баахан юм бол ингээд хан руу шидээд байдаг. Тэгээ аль нь хан дээр тогтох нь гэд үзэж байгаа яг ийм байдалтай яг тодорхой чиглэл ерөөсөй байхгүй байгаа. Тэгсэн мөртлөө цаанаасаа л ингээд үгүй би нэг юм хийх ёстой доо гэл ингээд яг ийм энерги бол мэдрэгдээд байна. Тэ гол одоо яг одоо байгаа эрчим нь бол ингэж харагдаж байна. Манайх айгүй ойлгомжтой мессеж гарч ирлээ гэж үзэж байна. За оргол үзэр татъя. Тэр харж гин үү зүн савин гэдэг үзэр гараад ирж байгаа байхгүй. Тийм таад маань угаасаа амар зүн савин өндөртэй хүмүүс яалтчгүй зүн савин өндөртэй хүмүүс. Тийм тэгээ угаасаа ингээд тариа уншлага үзэж байгаа гэхэлэр зэрэг угаасаа л ер нь амар тийм өгдөл ер нь нэлээд өндөртэй. Тэгээ таад маань бас өөрсдөө ер нь ингээд тариа мэрэг зэрэг оролддог ч юм уу те бяцлалаа хийдэг тийм төрлийн хүмүүс байж магадгүй. Тэгээ янз бүрийн зүүднүүд зүүдлэл нүднийхөө ингээд буланд амирх юм хардаг тийм хүмүүс байна. Тийм. Тэгээ одоо болохоор зэрэг гол нь ямар асуудал үүсчээд байгаа вэ гэхэлэр зэрэг яг энийгээ таад өөртөө эзэмшиж чадахгүй байна. Одоо эн чинь цаанаасаа ингээд нөгөө нэг авиас бэлэг байгаа даа штэ тий. Өгөгдөл өндөртэй, одоо мэдрэмж өндөртэй хүн тэгэхээр таад юм бас ерөнхийдөө ингээд нэг юм хамар моморч амир сайн ажилтдаг, үнэрнүүд үнэрлэж чаддаг, энергиудыг сайн мэдэрч чаддаг. Гэхдээ тэрийг яг ингээд гоё ёстой жинхэнэ нөгөө нэг алмаас эрднийг өнгөлдөг гэдэг шигтэй засаж масаад ингээ гоё хэлбэрт оруулаад ингээ арчлаад ингэж эзэмшиж хараахан чадахгүй байгаа гэж харагдаад байна. Хараахан чадаагүй байгаа. Яг гэтээ ерөнхийдөө бол хичээж байгаа заяа. Хичээж байгаа. Ер нь таад маань өөртөө энийгээ бас нэлээд хүлээн зөвшөөрсөн явж байгаа. Юу ч хийгээгүй бол биш. Тэ гэхдээ яг энэнд бол хүрх хараахан арай болог байгаа даа гэж харагдаж байна. Яг жинхэнэ утгаар нь угаасаа эзэмшсэн хүн болвол өөрийнхөө юу их нь тодорхой болсон байж тээ. Гэтэл яг тийм байж чадахгүй байгаа байхгүй юм. Тэгээ prosperity begins гэдэг үг маань буруу хараа гараад ирсэн байна л да. Яг ийм одоо мөнгө төрөгний асуудал дээрээ болохоор зэрэг яг 100% өөрийгөө олж чадаагүйгээс улбаалаад яг яаж энэ зүйлийг авч явах вэ? Яаж энэ авиас бэлэгтэй энэ өгөгдлийг авч явах вэ? Одоо үзмэрч болоо суух юм уу? Тэ одоо бөөмөө алах юм уу гэд тхийг магадгүй жоохон хүсэхгүй байгаа байх. Тийм тэгээд тэрнээс улбаалаад ингээд өөрийгөө жоохон хасчихсан байгаа. Тэгээд тийм учраас яг одоо хангалттай амжилт хангалттай одоо нүуний санхүүгийн эрх чөлөөнд арай хүрэх болоог байгаа гэж харагдаж байна. Тийм энэ дээр бол яалтчгүй юм та эзэмших хэрэгтэй. Энийгээ өөрийн одоо энэ бол миний хүчээ гэж хүлээж авах хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэрнээс биш ингээд баг энийгээ жоохон эмзэг зүйл юм шигээр бодоод байдаг. Ингээд янз бүрийн юм би хармааргүй байдаг, янз бүрийн зүүдэлмээргүй байдаг. Гэтэл ингээд ийм юм болоод ханд энийгээ яагаад яах гээд байгаа би ерөөсөө учраа олохгүй байгаа болохоор зэрэг тэрэндээ жоохон төөрөлдөд байгаа гэж харагдаж байна л да. Тэгээ энэ маань өөрөө шууд ингээд жоохон санхүүгийн блог болоо та шууд утгаараа заавал ингээд те одоо жишээлбэл шулмаа арц шиг ингээл тариа мэрэг хийдэг хүн болж молоо ч юм уу аль эсвэл ингээл бөө удганаар ингээл явал ингээх ерөөсөө шаардлагагүй энэ нарийн нандин мэдрэмжүүдийг зүгээр энгийн одоо уламжлалт те карьерийн талбар дээр ч гэсэн ашиглах боломжтой байхгүй юу. Тэгээ тэрийг яг тэр арга замыг хараахан олоогүй байгаа учраас жоохон нэг бараг л нэг юм хүнд ачаа юм шигээр мэдрээд байгаа гэж харагдаад байна. Хүнд ачаа ингээд яагаад надад ийм байгаад байгаа би бусад хүмүүс шиг ингээд зүгээр л те нүдний урд болж байгаа юм дээр анхаарлаа хандуулаад тэрийг ингээл аваад явдаг баймаар байна. Ийм илүү дутуу янз бүрийн нарийн юм хүмүүдийг мэдэрдэг баймарг байна гэсэн жоохон өөрийнхөө хүчийг ингээд хүчээс нуруугаа буруулж байгаа энерги бол харагдаж байна. Тэгээ тэрнээс улбалаад ялтчгүй яг карьерийн талбар дээр жоохон гацалт үүссэн байгаа гэж харагдаж байна. Энэ донд яг тэгэл нэг болгоод байгаа тийм мөнгө төгрөг бүр учиргүй ингээл дутагдаал бүр ямар ч ингээл юугүй байгаа л тийм
ийм ядуу мадуу амьдраад байгаа гэдэгтэй биш. Гэхдээ яг хүссэн шигээ одоо яг жинхнээсээ те ийм эд баялгаар дүүрэн зөвхөн хангалуун дүүрэн мэдрэмжтэй байх ёстой шүү дээ. Тэр нь яг байхгүй. Тэгээд иймэрхүү байдалтай байгаа гэж харагдаж байна. Тэгээ энэ нь болохоор зэрэг ерөнхийдөө яг зүгээр төөрөгдлөөс илүү үүдэлтэй зүйл яваад байгаа гэж байна. Окей. За энэ бол яг одоогийнх нь энерги байгаа харагдаж байна. Тэгээд хэдүүлээ одоо болохоор зэрэг юу өөрчлөгдөх ёстой байгаа даа вэ гэдгийг харъя. За тэгэж харсан чинь хантер буюу за анчин гэдэг хүзэр гарч ирсэн байна. За энэ ч морь харагдаж байна. Улбаа шарунг гарч ирж байна. Тэгэхээр гал морь жил бас буюу одоо энэ цагаан сараар болох энэ цагаан сараар бидний хүлээж авах энэ жил маань таадаг маань айгүй ээлтэй жил байх магадлалтай. 9-р сар бас таадаг маань энэ жил онцгой байж магадгүй. За сүүлд үзэж байгаа хүмүүс байгаа бол заавал энэ мессежийг сүртэй хүлээж авах хэрэггүй. Бас дараа нь олон жилийн дараа хүмүүс эргээд энэ видеог үзэж болно. Тийм. Гэхдээ ямар ч байсан ийм гал эрчим, морь маань бол ерөөсөө л ингээд үйл хөдлөлийг хилдэг байхгүй юу? Үйл хөдлөл авах тийм ийм урам зоригтой үйл хөдлөл авах. Яг жинхэнэ ийм бодит алхам авахыг бол ярьж идэг байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол яг одоо бол бодит алхам, дөрвтэй алхам авах нь айгүй чухал байгаа. Энэ бол өөрөө таны авах ёстой өөрчлөлт байна гэж харагдаж байна. За хүзрөө татаад харсан чинь Knight of Pentacles буруу харж гарч ирээд за тэгтээ би зөв харуулад авчи. Зоосны жанжин гарч ирсэн. За дахиад 2 хүзэр татна. 2-ын зоос. За тэгээд strength буюу хүчний хүзэр гарч ирсэн. Тэгэхээр вэ шүү дээ. 2 дугаар группийнхний маань хувьд яг одоо өөрчлөгдөх ёстой юм юу байгаад байгаа вэ гэхээр зэрэг хэдүүлээ нэм жоохон тэнцвэртэй байж сурах хэрэгтэй байгаа гэж харагдаж байна. Яг одоогоор болохоор зэрэг ингээд айгүй завгүй байгаад байна. Зөндөө хим хийгээд байгаа. Зөндөө хим хийгээд байгаа. Тэгээ энэ эрчмийг жоохон газардуулж өгөх хэрэгтэй байгаад байна. Таад маань ийш тийшээ амирх сарваагаад байгаа гэсэн үг байхгүй ингээл за нэг ингээл одоо гэрийнхэндээ туслана тий янз бүрийн юм яан тэгэл ингээл за ингээд баахан байгууллагуудаар явна маавна. За тэгэл байж ирсэн. За одоо ингээл гэрээ цэвэрлэн. За одоо баяртай бэлдэн. За одоо карьераа ингээд юу яа. За одоо ингээд үсээ тайруулаад ингээд арьсандаа анхаарлаа хандуулъя. Тэнгууд энэчнээс үүштэй те гол үүсэт байгаа асуудал нь юу гэхээр зэрэг ийм зориг болон яг нэг чиглэл рүү одоо хичээх тийм юм байхгүй одоо. Одоо дасгал хөдөлгөөнөөр ярих юм бол шүү дээ те. Дасгал хөдөлгөөнөөр ярих юм бол таад маань ямар ч хамаагүй дасгалууд хийгээд байгаа гэсэн үг. Тэгээ нэг 7 хоногт болохоор йог хийгээл, нэг 7 хоногт болохоор зэрэг боксер хичээлэл, нэг болохоор зэрэг төмөр өргөөл те. Нэг болохоор ингээл гүүгээл гэдэг ч юм уу. За энэ бол зүгээр жишээ шүү дээ. Би таадаг энергийг ойлгуулахын тулд хэлээд байгаа шүү. Тэгэнгუთ нөгөө яагаад байгаа вэ гэхээр зэрэг альч юмн дээрээ сайжрахгүй байгаа гэсэн үг байхгүй. Гүйлтэн дээрээ ч сайжрахгүй, боксын дээрээ ч сайжрахгүй, йоган дээрээ ч сайжрахгүй, хөндийн өргөлтөн дээрээ ч сайжрахгүй байгаа гэсэн үг. Яг тэгвэл дэндүү олон тишээгээ ийм замбраагүй үйл хөдлөлүүд нэг аваад нэг хаяал ингээд байгаатай холбоотой. Энийг ерөөсөө барьж өгөх хэрэгтэй байна. Яг нэг юмыг сонгож аваад тэрэндээ удаан хугацаанд тууштай ийм бодит алхмуудыг авч багаар урагшлах хэрэгтэй байна. Тэрнээс биш салан задгаа ийш тийшээ таарж явахгүй. Тэрийг амар сайн ойлгох хэрэгтэй байна. Энэ бол бас амьдралд чинь айгүй их төвөг болж байгаа. Яг таны санхүүгийн эрх чөлөө, тэгээ таны амжилтанд хамгийн их садаа болж байгаа зүйл чинь байгаад байна гэж хэлж байгаа байхгүй юу? Тийм байгаад байна. Тэгэхээр ингээд бүр дэндүү олон тийшээ наашаал гэдэг аахгүй. Яг нэг юмаа барьж аваад тэр зүйлтэй үнэнч байх хэрэгтэй байна. За тэгэнгუთ та хэд маань надад шууд орж иж байгаа юм болохоор зэрэг би ингээд юмнаас амархан уйдаад идэв юм аа гэдэг юм орж ирээд байна. За тэрэн дээр нь сахиусууд нь юу гэж хэлж байгаа вэ гэхлээр зэрэг уйдлаа гэд тэр зүйлээ хаях биш, хүсэр хаях биш, тэр зүйл дотроо өөрчлөлт хийх ёстой. Жишээлх юм бол за түрүүнийхээ спортын жишээгээр ярьчих. Спортын жишээгээр бол за та ингээд за боксер хичээллэхийг сонголоо тий. За тэгээд ингээд тулааны урлагаар хичээллээд инглээ. За тэгэнгუთ 2-3 сар яваад уйдлаа дахиж ямааргүй санагдлаа. Тэгэнгუთ тэр үед боксоо хаяад йог хийж эхлэх биш заяа.
боксынхаа багшийг солих, боксынхаа клубыг солих, боксынхаа үеэр хийдэг дасгалуудаа солих, бокс руугаа явдаг замаа арай өөрчлөх, нэг л замаар алхдаг байсан бол арай өөр замаар алхаж үзэх, хамтдаа боксонд явдаг найзтай болох, боксынхоо хичээллэх үеэрээ өмсдөг хувцас солих гэдэг ч юм уу, нэг иймэрхүү байдлаар ингээд баяжуулж явах хэрэгтэй. Тэрнээс биш зүгээр ингээд нэг юм эхлүүлчихэд хаяад авах биш. Энэ айгу чухал байгаад байна гэдгийг ойлгоорой гэж байгаа байхгүй. Тэгээ та хэд маань бодож байгаагаас илүү хүчтэй гэдгийг ойлгох хэрэгтэй. Энд чинь та одоо нөхцөл байдалд та нуурж унах биш, нөхцөл байдлыг нуурж унгаах ёстой гэсэн үг байхгүй тий. Өөрөө яг ингээд нөхцөл байдлынхаа удирдагч байх ёстой гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд тэгэх чадамж гол нь та бүхэнд байгаа гэдгийг ерөөсөө мартаж болохгүй. За Oracle үзэр татъя. Тийм хардаа mental conflict гэдэг үзэр ороод ирж байгаа. Оюун санааны дотоод зөрчилтөө. Тийм. Дотоод зөрчилтөө маш их байгаад байна. Яг өөртөөгөө нэг зүг рүү ерөөсөө харж чадахгүй байгаа даахгүй. Ингээ дандаа ингээ 2 3 тишээ юу яагаад тэгээд тэр нь нөгөө эцсийн сүултээ юу болоод байгаа гэхээр зэрэг нөгөө 2 тулаа хоосон хүн хоосон хоцорноо гэдэг юм чинь болоод байгаа байхгүй юу. Тэгээ энэ нь таны одоо юун дээр ч гэснээр мэдэгддэг байж болно. Хүн хоорондын харилцаан дээр ч гэснээр мэдэгддэг байж болно. Юу бас надад амар мэдрэгдэж байна. Gemini буюу эхрийн ордынхан болон жинлүүрийн ордынаар самбанталтай хүмүүс бас мэдрэгдэж байна. Тэгээ энэ эрчмийг яг энэ амар их агаар эрчим байгаад байгаа байхгүй. Энэ маань ерөөхдөө бол агаар эрчим чинь өөрөө юм логик, оюун ухаан, бодол, сонголт, шийдвэрүүдтэй холбогддог. Тэгээ энийг болохоор зэрэг ингээ газардуулаад газар эрчимлөө өөрчлөх хэрэгтэй байгаад байна. Өөрийнхөө энергийг доош нь ингээ татаад үндэс хүрд рүүгээ явуулдаг байх хэрэгтэй байгаад байна. Тэгэхгүй бол ингээд ерөөсөө л нэг юм салан задгаа байгаа гэсэн. Тэгээ энэ маань болохоор зэрэг яг энэгээр илэрхийлэгдэж байна. Энэ хүзрээр илэрхийлэгдэж байна. Ace of Swords буюу сэлмийн одоо нэг дугаартай хүзэр маань буруу хараа гараад ирсэн байна. Тэ энээс болоод яг албан ёсны яг харж болох үец үр дүн ерөөсө харагдахгүй байгаа чинь ерөөсө энэтэй холбоотой. Та нэг юмдаа тууштай байж чадахгүй байгаадаа холбоотой. Тэгээ та өөрийгөө болохоор зэрэг яг тодорхойлохдоо нэг тийм тодорхойлогч үгээр ингээд тодорхойлцсон байгаад байна. Одоо жишээлбэл би бол хамелеон те би нэг юмдаа ингээд тогтож чаддаггүй хүмүүс гэдэг ч юм уу те би эрх чөлөөтэй байх дуртай би нэг юмд баригдах дургүй өндөр гэд бүр ингээд бодоод итгэцэн. Тэрэндээ бүр дэндүү автаад байгаа гэж харагдаж байна. Тэгээ яг үнэндээ тэр чин болвол таны эго юм шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээ эго маань өөрөө бол угаасаа л ер нь нэг юм чөтгөрлөг энергитэй зүйл байдаг штэ. Тэгээ энийг та өөрөө удирдах номхруулах хэвээр болохоос биш тэрэндээ өөрөө ингээ автаад амьдралаа зөвхөн эгоогоор удирдуулаад байж болохгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө бол жоохон сахилаг бат хэрэгтэй байгаа гэж харагдаж байна. Тууштай байдал хэрэгтэй байгаа. Тэгээд тодорхой зорилго хэрэгтэй байгаа гэж харагдаж байгаа байхгүй. Яг нэг зорилгын зүг бууж өгөхгүйгээр удаан хугацаанд багаар алхам аваад явах хэрэгтэй байна. Энэ бол таны яг одоогоор авах хэрэгтэй байгаа хамгийн том өөрчлөлт юм а. Өөрийнхөө энэ дотоод оюун санаанд болоод байгаа маргалдаануудыг, зөрчлүүдийг яг хооронд нь интеграц хийгээд нэг тийшээ харуулах хэрэгтэй байгаад байна. Энэ айгуу чухал. Тэгэхгүй бол та ингээл за алийг нь ингээд авч явах уу те таны стил имиж хүртэл тийм байж магадгүй. Ерөөсөө нэг стил имижинд баригдаж чаддаггүй. Гэхдээ стил имиж энэ төр бол яхав те хүний өөрийгөө илэрхийлэх зүйл учраас ингээд гоё уян хатан байж болно шүү дээ. Зөвхөн миний хэлээд байгаа санаа нь бол энэ чинь ингээд зөндөө олон амьдралын чинь талбар дээр харагдаж байгаа байхгүй. Тэгээ энийгээ ерөөсөө яг нэг зүг рүү залах хэрэгтэй байна гэж харагдаж байна. Тэр нь айгуу чухал. Хэрвээ та нэг карьерийг барьж авсан бол яг тэр нэг зүйлийнхээ төлөө уйггүй өдөр тутамдаа ингээ алхмууд аваад үзээ тий. Энэ дээр л яг өөрчлөлт оруулах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол энэ мөнгөний урсгалчин дэндүү олон тишээ задраал тэгээл ингээл яг нэг урсгал нь ингээл гоё ингээл нээлттэй болоод ингээл байж тэл тэрийг шууд хаагаал дараагийнхаа ингээл дахиад ихнээс нь яваад ингээд тахаар зэрэг мөнгө чи хаанаас орж ирэх нь амар тодорхойгүй байгаад байгаа байхгүй. За одоо сүүлийнхээ мессежийг хараа. Сүүлийн мессеж болохоор зэрэг энэ temple гэдэг хүзэр буюу одоо яг таны хамгийн одоо идэвхжил явагдах
Тэ тэр эрчмийг харж байгаа. Яг мөнгөний тал дээр, санхүүгийн тал дээр, амжилтын тал дээр, карьерийн талбар дээр та яг яавал хамгийн одоо үр дүнтэй, идэвхжил өндөртэй байх вэ гэдгийг харж байгаа. За сүм гэдэг хөзөр гарч ирсэн байна. За сүм гэдэг хөзөр маань энэчнээс надад яг нэг тийм эрчим мэдрэгдэж байна манайхаа юм байгалаар дүүрэн тэгээд нэг юм орон зайн эрчим мэдрэгдээд байгаа хгүй. За сүм гэдэг зүйл бол шууд утгаараа таад сүм байгуулад сүмд ажиллана гэсэн үг биш заяа. Одоо хүмүүст нэг юм орон зай бүрдүүлж өгөх ажил хийх хүмүүс бадаахгүй. Надад яг шууд орж ирж байгаа юм хэм бол ингээл янз бүрийн бизнесүүд дэлгүүр мэлгүүр яг бит дэлгүүр мэлгүүр те кофе шоп ч юм уу ресторан ч юм уу яг тийм газар руу хүн ингээд яваад орохоор зэрэг өөрөө ирэхгүй нэг юм энерги нь одоо өсөж байгаа ч юм уу те нэг юм хэрэгцээ нь ингээ хангагдж байгаа мэдрэмжийг өгдөг тийм ажил хийх юм бол та бүхэнд одоо маш ээлтэй байж маш их хэмжээний орлогыг олох боломжтой, амжилтанд хүрэх боломжтой гэж орж ирээд байна. Айгүйгөө тийм нарийн мессеж энэ бол дэндүү олон тишээ задгаарах боломж байхгүй. Тэгэхээр ямар ч газар байсан гэсэн нэг юм төв байгаад байгаа байхгүй тий. Ингээд яг нэг тусгай одоо хэрэгцээтэй хүмүүст зориулагдсан юм төв. Тэгээ тэр газар руу тэр төв рүү таны өөрөөр хэлбэл тэр сүм рүү ингээ хүмүүс орж ирэхээр зэрэг яг тэр нэг юм маш юм тусгай, онцгой тэр хэрэгцээ нь ингэж гой хангагддаг. Тэ яг заримынх нь хувьд энэ нь шууд утгаараа жихнээсээ юм бяцлаглалын төв мөв байж болно. Угаасаа таад маань 100 сая өнгийн өгөгдөл маш өндөртэй гэж байгаа учраас тиймэрхүү юм төвүүд тэ за тийм ингээ янз бүрийн арга хэмжээ зохион байгуулдаг одоо тиймэрхүү юм хийх юм бол бас үнэхээр маш гайхалтай юутай байж чадна. Үр дүнтэй байж чадна. Тийм эсвэл юм дэлгүүр ч юм уу те ингээд нэг юм зарим нэг дэлгүүр рүү орохоор цаанаасаа л бүр нэг энерги амар гоё дээ штэ ингээд тэр дэлгүүрөөр ороод үйлчлүүлснээрээ хүмүүс ингээд амар тийм хайрын мэдрэмжийг авдаг та. Яг нэг тиймэрхүү одоо юм харагдаад байна. За энэ нь карьер талаас өөр юу байж болох вэ гэхээр зэрэг шууд утгаараа хүмүүсийн гэрээг гоё болгож өгдөг интерьер дизайнер байж болно те. Тийм ингээ өнгө мөнгөтэй ажилдаг ч юм уу нэг тийм бүр мэрэгжилтэй хүмүүс байдаг да хүмүүсийн ингээ орон зайг нь гоё болгож өгдөг одоо жоохон фэншүй ч юм шиг гэхдээ тэрийг ингээ бүр юм одоо шинжлэх ухаан болгоод судалсан хүмүүс байдаг ч тийм тэгээд за ийм одоо зорилттой болвол энэ өрөөндөө ийм мөнгийг зохиолуулад ингэж энэ болонд ийм юм тавих хэрэгтэй мэрэгтэй гэдэг ч юм уу тийм тэг бүр ингээ байгууллагуудаар тийм үйлчлэгээ үзүүлдэг хүмүүс хүртэл байдаг за тэгэхээр айгүй тийм онцгой зүйл боловч бас маш олон төрлийн ажил энэчнээс хийх боломжтой. Олон төрлийн бизнес, олон төрлийн ажил хийх боломжтой. Тэгээ таад маань угаасаа өөрсдөө яг ингээд байгаа орчин чинь таадын маань хувьд айгүй чухал байдаг байх. Тэгээ ингээд ер нь өрөө мөрөөгөө айгүй гой байлгах туртай, цэвэр цэмцгэр байлгах туртай, гой янз бүрийн юм өөрийнхөө дуртай юм өнгө мөнгнүүдийг ингэж оруулж гоё декорац хийх дуртай ч юм уу те. Ер нь байгаа газруудаа юм үзэсгэлэнтэй болгох дуртай. Тэгээ бодохоор бас өхрийн ордныхаа орж ирж байна. За оргл биш тариа хөзөр татаж харъя. King of Wands. За энэ болохоор зэрэг дөрвийн зоос тэр за 7-гийн саваа гарч ирж байна. Тэгэхээр энэ чинээс надад тийм одоо ингээ үл хөдлөх хөрөнгө ялцчихгүй одоо энэ дөрвийн зоос бол үл хөдлөхийн салбарыг ярьдаг байхгүй юу. Тэгэхээр ийм үл хөдлөхийн салбар байж болно. Тийм гэхдээ тэрнээс ч илүүтэйгээр та бүхэн бусад хүмүүст ийм аюулгүй мэдрэмжийг өгөх тусам яг тэр үн цэн нь тэндээ оршдог. Хүмүүст ийм аюулгүй орчинг бүрдүүлж өгдөг тийм өөрийгөө илэрхийлэх аюулгүй орчин, амьдрах аюулгүй орчин гэдэг юм уу те, эмчлүүлэх аюулгүй орчин, бяцлалаа хийх аюулгүй орчин те, хүнд нэг юм бөөцөөлөгдсөн ийм гоё мэдрэмжийг өгөх тусам та бүхний үн цэн чинь тэндээс бүр ингээд гайхалтай ургаж гарч ирдэг төрлийн хүмүүс байна. Тэгэнгუთ чинь яах нь танд үйлчлэгч илүү олон орж ирнэ гэсэн үг байхгүй те. Одоо
эсвэл ингээд амжилт ер нь бол дээшлэн тий. Та ямар ч компанид одоо ямар нэгэн компанид ажилладаг байлаа гэж бодоход ямар ч компанид ажилладаг байсан гэсэн одоо тухайн компанида бас ийм аюулгүй ийм мэдрэмжийг үүсгэж чаддаг тий. Хүмүүс танд ирээд одоо юу хамаг одоо асуудлуудаа ярьдаг эсвэл яг асуудлуудаа ярьдаг гэхээр бас жоохон тиймэрхүү сонсогдож байна тий. Та тэдний аврагч биш. Гэхдээ ерөнхийдөө л нэг ийм хүн хоорондын харилцаа тий хүний өөрийгөө илэрхийлэх байдал тэр юмд нь ингээд нэг юм бүр нэг гой бөөцөлсөн үлгээдүүлсэн мэдрэмжийг өгдөг байх тусам төдий чинээ таны үндсэн таны бусдад түгэх хайр чинь тодорч гарч ирдэг төрлийн хүмүүс байна гэсэн үг. Тэгэхээр энэ чинь ажлын талбар дээр яаж харагдах вэ гэхээр зэрэг адаглаад дараач нь таныг үнэлэн те за манай энэ бол ингээд ерөөсө бүх юмыг яг ингээд гой ок байлгаж чаддаг аюулгүй болгож чаддаг төрлийн хүмүүсээ гэдэг. Тэгэхээр энэ чинь надад cyber security хүртэл орж ирж гин те ийм аюулгүй талын одоо янз бүрийн бизнесүүд зөндөө байгаа штэ хамгаалтын систем гэл иймэрхүү ямар ч үсэн ингээд та аливаа байгаа газараа ийм ариун дагшин болгож чаддаг төрлийн хүмүүс байгаа аахгүй ариун дагшин болгож чаддаг тий сүм луга ариун дагшин болгож чаддаг энийгээ та энэ эрчмээ улам сайжруулад ёстой жинхэнэ өнгөлөөд тэгээ дээрэс нь та нэмж сураад тий жишээлх юм бол одоо түрүүний яриад байсан тэр орон зайн шинжлэх ухаан гэдэг ямиг сурч мураад тий эсвэл өнгөний шинжлэх ухааныг сурдаг ч юм уу ингээд энэ зүйлээ ингээд сайжруулах тусам та улам одоо яалтчгүй юм манлайлагч албан тушаалт бол очиж чадах төрлийн хүмүүс байна. 3 дугаар группийн бол үнэхээр цаанаасаа бүр төрсэн юм CEO те гүйцэтгэх захирал одоо манлайлагч юм хүмүүс мөн байна. Та дургу байж магадгүй тэрийг хүлээн зөвшөөрөх хүсэхгүй байж магадгүй би тийм дургу гэж ярьж магадгүй гэтэл яг үнэндээ бол таад маань яалтчгүй юм entrepreneur яалтчгүй юм манлайлагч хүмүүс байна. Тэг ингээл хүмүүст ингээл зааж өгөөл ингэдэг те. Тэг ялангуяа ийм галын хаан хүзэр маань өөрөө бүр яг тийм байдаг байхгүй маш ийм тэлэлттэй тэгээд entrepreneur хүмүүс байдаг. Үнэхээр entrepreneur хүмүүс байдаг те. Тэгэхээр яалтчгүй ингээд өөрийнхөө бизнесийг бас байгуулад явах юм бол та бүхэн амжилттай байж чаднаа. За тэгээд та бүхэн маань бас ерөнхийдөө нэг ийм зөвшөлтсөл хийх жоохон мэтгэлцэн хийх заяа одоо тэгтээ ингээд зүгээр хүнтэй хэрэлдэх муудалцах гэсэн утгаараа биш шүү заяа. Айгуу тийм үр дүнтэй өгөөжтэй мэтгэлцэн хийх. Тиймэрхүү юмаа ахиухан хийх тусам таны санхүүгийн тэр урсгал бол гоё нээгдэж өгдөг. Яг бол шууд хэлээд таад маань айгуу тийм баатарлаг шинж чанартай хүмүүс байна. Бас гал эрчим өндөртэй. За би ондоо ингээд бодохоор зэрэг баг бүх ордуудыг нэрлэх шиг болоо. Гэхдээ таад маань өөртөө анзаараарай таны нар болон Марс буюу ангараг гараг хоёр ч хаана байдаг вэ? Наталч хартан дээр чинь тэрийг нэг анзаараад харахад маш зүгээр тэг утгыг харчиж болно. Тий цаанаасаа ялцчгүй нэг юм айгу тийм дайчин шинж чанартай хүмүүс байгаа. Тэгэхээр надад яг ямар юм орж ирж байгаа гэхээр зэрэг маш сүнслэг хүмүүс гэхдээ дайчин сүнслэг хүмүүс тий. Тэгэхээр ингээд тэр одоо гал эрчмээ гадагшлуулах тусам гал эрчмээ ингэж улам эрчимжүүлж те тэрүүгээрээ ингээд одоо нөгөө дасгал хөдөлгөөн хийж байгаа юм шиг өөрийгөө хөлөргөж байгаа юм шиг ингэж яг энэ гал эрчмээ дасгалжуулах тусам та бүхний мөнгө төгрөгний тэр урсгал чинь ингээд сайжирдаг амбиц ч улам илүү гоё далаацтай болж тэлдэг төрлийн хүмүүс байна. Шууд утгаараа яагаад ч юм бэ хамгаалтын бас системтэй холбоотой зүйлсүүдийг бас хийх боломжтой байж магадгүй тийм хамгаалтын систем, камержуулалт те эсвэл юм IT талаасаа хамгаалтын систем тиймэрхүү юм хийх. Ер нь л ингээд ерөөсөө юмыг хамгийн одоо best дээр нь байлгах тэр ажлыг та бүхэн хийх тусам ертөнц таныг шагнаж үнэлэх болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл бусад бурхны хүүхдүүд, ертөнцийн хүүхдүүд таны энэ ажлыг чинь тодор харж танд ирж мөнгө өгнө гэсэн үг байхгүй юу? Ерөнхийдөө өвчлүүлэгчд чинь болно гэсэн үг тийм юм явагдаж байна манайхаа. Тэрэн дээр анхаарч өгөх хэрэгтэй. Тэгэхээр эн чинь зөндөө олон тийшээ яг бас юу яачиж байна л да. Задарчж байна. Тэгээ IT руу задарч болж байна. Үйл хөдлөх хөрөнгө рүү задарч болж байна. Хамгаалалтжуулалтын системүүд рүү задарч болж байна. Шууд утгаараа сүнслэг байдлаасаа сүм, бясалгалын төв тийм гоё төвүүд байж болж байна. Ямар ч байсан таны хийж байгаа энэ ажил чинь хүмүүст аюулгүй мэдрэмж, ариун дагшин мэдрэмжийг өгөх ёстой. Тэгжилж чадах юм бол
улам та их юу ч амжилт чинь сайжирч тэ бизнес чинь сайжирч таны карьер өсөх боломжтой байх нэ. Ийм гоё сонирхолтой юм байна. Надад маш гоё санагдлаа. За Oracle үзэр татъя. Harmony. Хоёрдугаар группийг Harmony буюу ив нэгдэл. За тэгэнгуутаа disruption. Тийм хараа манайхаа яг ингээд замбраагүй байдлыг ийм ив нэгдэл рүү шилжүүлж өгдөг хүмүүс байгаа даа байхгүй юу таад маань. Тийм тэгэхээр ингээд бас HR байж болох юм уу? Одоо тийм ажил хийдэг хүмүүс чи HR-ийнхан байдаг үсттэй тий. Хүний нөөцийнхэн чи ингээд яг одоо ажил хүмүүсийг ажилд авахдаа за энэ компанид яг гой тохирох нь тохирохгүй нь энэ гэдгийг яадаг ч юм уу. Тийм ажил хийх хэрэгтэй хүмүүс байна. Тэгж тань бол таад маань ерөнхийдөө бол маш амжилттай байж чаднаа. Тийм хүний нөөц тиймэрхүү. Ер нь л бусдыг ингээд эвсэлцүүлэх, хооронд нь эвсэлцүүлэх, орон зайг эвсэлцүүлэх тий ариун тагшин энергийг үүсгэх ийм гоё төвүүдийг байгуулах иймэрхүү зүйлс хийж чадсан бол та бүхэн маань маш амжилттай байж чадхаар ийм хүмүүс байна. За ингээд ерөнхийдөө нээлттэй уншлага маань дуусаж байна. За одоо болохоор зэрэг би нэмэлт хэсэг рүү орно. За нэмэлт хэсгээрээ юу асуух вэ гэхээр зэрэг нэгдүгээр за өнөөдрөөс ахуулаад яг шууд авч болох алхмууд юу вэ гэдгийг харж байгаа. За хоёрдугаар талаараа зэрэг яг таны ажил карьер мөнгө төгрөгийн салбарыг авч явдаг сахиустай холбогдсон тэр сахиусны яг ямар сахиус байгаа вэ? Заримдаа бас айгүй олон сахиусууд энд чинь оролцож байгаа байх боломжтой байдаг. Ямар сахиусууд байгаа тэднэртэй яаж холбогдох вэ? Тэднээс яаж туслалцаа, замчилгаа тиймэрхүүнүүд авах вэ? Гэдгийг асууж өгөн. За 3 дугаар талаараа зэрэг танд яг тохирох одоо мөнгөний зан үйл гэх юм уу те тэр чиглүүлгийг бол авч өгөх болно. Тэрийг нь болохоор мэдээж хэрэг мөнгө санхүүгийн чинь авч явдаг сахиусаас нь асууж өгөх болно. За ингээд нэмэлтийг авсан ч байгаагүй ч байна. Хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Хэрвээ нэмэлтийг авах гэсэн бол pin comment буюу хамгийн ихний комент зөвлөлтөөсөн холбоосоор ороод зааврын дага худалдан авалтаа хийгээд шууд хүлээн авч үзэх боломжтой байдаг шүү. За ингээд дараахаа бичлэгээр уулзсаа бүгдээрээ баяртай. За 3 дугаар группийн маань уншлагатай дуртай морил та бүхэндээ за амжилтанд хэрхэн хүрэх вэ? Санхүүгийн эрхчлөлөнд хэрхэн хүрэх вэ гэдэг энэ хүү мэргээ тавьж өгөхөд бэлэн болсон байна. За эхлээд болохоор зэрэг би 3 архетипийн хөзөр татсан байгаа. За энэ эхнийх нь хөзөр нь болохоор зэрэг таны одоогийн байгаа байдал тий ерөнхийдөө ингээд санхүүгийн байдал нь хэр байгаа вэ? Мөнгөний урсгал нь хэр байгаа вэ? Өөрийнх нь ерөнхий төлөв байдлыг харж байгаа. Энэчнээс ерөнхийдөө бас энергийн шалгалт авчиж байгаа гэсэн. Хоёр дахь хөзөр маань хоёр дахь архетип маань болохоор зэрэг юу өөрчлөгдөх ёстой байгаа вэ гэдгийг харуулж байгаа. За тэгээ хамгийн сүүлд нь болохоор за яг таны одоо санхүүгийн эрхчлөлөөнд хүрэх арга замаа гэдэг ингээд ийм 3 архетип байсан маа. Тэгэхээр эхлээд болохоор зэрэг яг одоо байгаа энергиэс нь ахуулаад яриад явъя. Тэгэхээр энэ хэсэг хэрвээ танд үнэхээр дажгүй таарч байгаа юм бол яг зөв группээ сонгосон байна гэж үзэж болох нэ. За яг одоогоор байгаа энерги гэсэн чинь шүлэгч гэдэг хөзөр гарч ирсэн байна. За тэгээ шүлэгч гэдэг энэ хөзрөн дээр надад за хит мессежнүүд орж ирж гин. Гэхдээ хамгийн их нүдэнд тусаж байгаа хэсэг нь болохоор зэрэг энэ ингээд нэг юм гал гараа тэг шуунууд өргөж байгаа юм шиг харагдаж байгаа байхгүй юу? Яг энэ хэсэг нь хамгийн их нүдэнд тусаад байна. Тэгэхээр энэ юуг илэрхийлж байж болох вэ гэхээр зэрэг яг одоо хэдүүлээ нэгдүгээрт илүү эрхчлөөтэй байхыг хүсэж байгаа гэж магадгүй ийш тийшээ явмаар байгаа ч юм уу ямар нэгэн шин зүйл туршиж үзмээр байгаа ч юм уу те. Гэхдээ тэр нь бас нөгөө талаасаа жоохон юмнаас цухтаах гадаагатай холбоотой байж магадгүй. Таад энийг өөртөө дотроо мэдж байгаа байх хэрвээ ийш тийшээ ингээд нүүж сумаар санагдаад явчмаар санагдаад эсвэл хин нэгнээс холдмоор санагдаад байгаа бол яг тухайн тэр одоо асуудалтайгаа нүүр тулах гэхээс илүү зүгээр тэндээсээ яваад өгмөр те. Цутаачмаар санагдаад байгаатай бас холбоотой байж магадгүй тий. Тэр төмрийг унтраах биш зүгээр тэндээс явахыг сонгоод байгаа ийм энерги байгаа. Тэгэнгუутаа шүлэгч гэдэг энэ хөзөр маань бас илүү ойлгомжтой болоод гараад ирж байна л да. Шүлэгчлэр зэрэг мэдээж яг үгүй тийм ус энергитэй тий. Загасны болон хилэнцийн за тийм мэлхийн нар сар мандалттай хүмүүс байж магадгүй. Ерөнхийдөө ингээд юмд жоохон амархан автаад байдаг, төсөөлөлтөө маш их яадаг, автдаг ийм хүмүүс байж магадгүй таад маань. Тийм тэгээд юмнаас жоохон цутаах гэдэг талтай ер нь л ингээд нэг юм хүм жоохон тухгүй болоод
дургу болоод ирэхээр зэрэг тэр хүнтэйгээ ярилцах гэхээсээ илүү харьцаа болохыг сонгох гээд байдаг ч юм уу те холдоод явахыг сонгох гээд байдаг. Ер нь амар амгалан маш их эрэлхийлдэг. Гэхдээ тэр нь заримдаа жоохон хитрээд байдаг байж магадгүй. Угаасаа тийм зантай хүмүүс байж болно. Аль эсвэл сүүлийн үед нэг иймэрхүү юмд орчоод байгаа байж магадгүй гэж харагдаж байна л да. Тэгээ тэрний оронд ингээд төсөөллийнхээ орон зайруу гоё шилжээд те гоё юм төсөөлж мөсөөлөө. Тэгээд үнэхээр жинхнээсээ одоо шүлэг бичдэг ч юм уу, дуу бичдэг ч юм уу тийм уран бүтээлч хүмүүс бас байгаа гэж магадгүй. Цоо хүмүүс нь тийм тэгж харагдаж байна. Гэтэ ямар ч байсан гол эрчим нь болохоор зэрэг ер нь юмнаас нэг жоохон яг одоогоор бол цухтаа хандлагатай байгаад байгаа гэж харагдаж байна. Тэгээд би таадаг ерөөсөө ингээд юу яаж байгаа юм биш үү? Шүүж байгаа юм биш үү? Хүн болгонд бас заримдаа нэг зүгээр сайхан санаагаа амраах тийм нэг жоохон амьсгаа авах цай хэрэгтэй байдаг. Гэхдээ энэ нь удаан үргэлжлээд байвал өөрт болон эргэн тойрныханд нь жоохон халтай байдаг тийм ээ. Тэрийгэ хэдүүлээ санацгаая. За яг одоо байгаа энергийг нь харж байгаа. 7-гийн заас буруу орж гарч ирсэн байна. Temperance үзэр буруу орж гарч ирсэн байна. Тийм ээ. Окей. За 3 дахь үзэр. Таруудлуу байдлын үзэр буруу орж гарч ирсэн. За энийг зөв харснаар нь аваад тавьчих. Hermit буюу Даянч үзэр. Даянч өөр нь агиох гарч ирж байна. Гэтэ бас яг уу ерөнхийдөө энэ нөгөө нэг тариу бичлэгүүдэд дуртай тийм ийм хүмүүс маань бол ер нь Даянч үзэр Даянчийн энергийг нэлээд сайн мэддэг хүмүүс ер нь байж таарах гэдэг. Тэгэхээр ингэж гарч ирж байгаа л да маань яг одоогоор байгаа энерги тэг ялангуяа яг ажил карьер те амжилтын талбар дээр санхүүгийн талбар дээр ямар үйл явдлууд сүүлийн үед ахихын тохиогод байгаа вэ? Ямар энерги зөглөөд байгаа вэ гэхэлэр зэрэг нэгдүгээрт ингээд юм хийгээд баахан юм хийгээд байдаг, баахан сонголтууд гаргаад байдаг, зөндөө их юм бодоод байдаг. Тэгээд бас энэ бас хүмүүс айгу юм хийсэн гэж харагдаж байна те. Ямар нэгэн байдлаар бизнес эхлүүлсэн ч юм уу, эсвэл ажилдаа хичээлдээ хичээсэн гэдэг ч юм уу те. Янз бүрийн шинэ юмнууд туршиж үзсэн юм байгаад. Тэгээд даанч ерөөсө тэд нар нь юм юугүй байгаад байна. Хангалттай нөх хүссэн үр дүн нь орж ирэхгүй байгаад байна. Үр дүн орж ирсэн ч гэсэн нөгөөдөл нь нэг тийм одоо мэдэгдэхгүй үр дүнгууд хүмүүсийн амьдралд агиох гарч ирдэг шүү дээ тий. Одоо жишээлх юм бол яг мөнгө орж ирэхгүй ч гэсэндээ дагагчид арай л өсдөг ч юм уу тий. Одоо сошиал медиагаар ярих юм бол тиймэрхүү юм нэгдүгээр нь санхүүгийн талбар дээр, хоёрдугаар болохоор зэрэг нэгэн тийм энерги байгаа учраас амьдралынхаа бас бусад талбарууд руу хальж одоо мэдэгдээд байгаа байж магадгүй. Ямар ч үсэн ингээл зөндөө их юм хийгээд байдаг. Үр дүн яг мэдэгдэхүйц үр дүн ерөөсөй байхгүй байгаад байдаг. Тэгээ дасгал хийгээлээдэг булчин томордгоо гэдэг ч юм уу. Тийм юм байгаад тэгээ тэрнээс болоод хэдүүлээ ингээд одоо яг одоогоор амар яарсан байгаа харагдаж байна. Ингээд бүр ингээд ингэх юм бол одоо яг нэг юм юмны ирмэг дээр ирсэн байгаа харагдаж байна. Тэ одоо яг ингээд зайлаа гэж хэлэхэд жоохон ойрхон байгаа гэж харагдаад байгаа байхгүй тий. Ингээд бүгдийг болчи дуруугсаа ингээд хичээ болохгүй хахад ч гэсэн яг тийм эрчим бас энд явж гин тий. Тэг ингээд за бууж өгөхүү үр дүн мэддэхгүй байгаа ч гэсэндээ үргэлжлүүлээд хичээх үү гэдэг юм сонголтын урд ирчихсэн байгаа. Тэг яг үндэ хамгийн гол нь тэр нь үр дүн тэр бусад гадаад юмнаас гэхээсээ илүү зүгээр та хэдийн маань дотор яарсан энерги авих байгаад байгаа учраас ийм мэдрэмж ийм дарамт амирх мэдрэгдээд байгаа гэж харагдаж байна. Тэгээ сүүлийн жилүүдэд ер нь нэлээд ийм юу болсон байна. Дотгошоогоо болсон байна. Жохон эмзэг тал руугаа, бүрэг хичмхий тал руугаа илүү орсон. Энэ дунд ямар нэгэн байдлаар цаг хугацааг илүү ганцаараа өнгөрүүлсэн хүмүүс байж магадгүй. Тэг хин нэгнээс салаад ганцаараа байсан. Альцвал амар их найзуудтай байж байгаа, найзуудтайгаа нэг уулзгаа байсан ч юм уу. Ингээд ер нь л ямар тийм ганцаараа цаг хугацааг нэлээд өнгөрөөсөн. Тэгээ юм болгоно айгу мэдрэг болдог шүү дээ. Нэг тийм жоохон эмзэг болоо, жоохон юм болонгууд л ингээд тэрийг мэдрээд байдаг. Нэг юм жоохон хөндөөртэй энерги болол харагдаж байна. Яг л Даянч үзэр маань бол бас жоохон хэцүү байхгүй юм охины ордны энергитэй тий ингээд юм болгоныг амар мэдрээд байдаг тий. Ингээл хоолунд идсэн ч гэснээр нөгөөдөл нь сайн шингэж өгөхгүй гэдс ингээл тавуурхаад байдаг. Унтахтаа ч гэсэндээ нэг юм сэргийг унтаад байдаг ч юм уу те. Тиймэрхүү зүйлс бас биен дээр нь болон энерги авра амьдралд нь үйл явдлаар маш олон удаа тохиолдсон байж магадгүй байгаа харагдаж байна тий. Тэгээ яг одоо болохоор зэрэг ингээд зүгээр үнэхээр нэрээ яваад өгмөр санагдаад байгаа тий. Бууж өгмөр санагдаад байгаа, яваад өгмөр санагдаад байгаа. Гэхдээ ер нь бол сахиусайтын хэлж байгаа нь бол зүгээр шуудхан хэлгээд би цаатлынхаа одоо мессежүүд рүү ороогүй байгаа ч гэсэндээ энэ бол зүгээр яг төр хугацааны ийм
асуудал шүү. Яг одоо ингээд хэрвээ бууж өгөөд ингэчих юм бол нөгөө өмнө нь хийсэн байсан, өмнө нь явуулсан байсан тэр прогресс байгаа шүү дээ, тийм ингээд хичээсэн. Тэр прогрессаа бүгдийг хаях гад байна. Алдна гэсэн үг биш л дээ. Ингээд буцаад энэ зүйл рүүгээ та төр хугацаанд ингээд завсарлаад буцаад ирсэн ч гэсэндээ тодорхой хэмжээнд бол тэр хийсэн зүйлийг чи үржиж юм байж гин. Гэхдээ одоо л яг нэг юм хамгийн эмзэг ийм үе дээрээ явж байгаа. Яг энэ үеийг даваад тууштай байж чадах юм бол цаашдаа уул айгу амархан болно гэж байгаа аахгүй юу? Ер нь ажил карьерийн талбар дээр, санхүүгийн талбар дээр яг одоо хэцүү байж магадгүй. Гэхдээ бууж үг гэсэн үг бол биш шүү. Яг одоо бол жоохон хичээх үе шүү. Өөртөө үнэнч байх үе шүү гэж зохиосууд нь шууд хэлж байна. За хэрвээ энэ хэсэг танд үнэхээр таарсан бол та зөв группээ сонгосон байна гэж үзээд үргэлжлүүлээ сонсороо. Хэрвээ ерөөсөө таарахгүй би ерөөсөө ийм эрчим ойрын үед мэдрээгүй гэж бодож байгаа бол 1-2 дугаар группийнхээ эхний хэсгийг үзээрэй. За одоо болохоор зэрэг юу өөрчлөгдөх ёстой вэ те? Санхүүгийн эрхчлөөнд хүрэхийн тулд илүү гоё амжилттай байхын тулд те карьер дээрээ илүү цэцгэлэхийн тулд юу өөрчлөгдөх ёстой вэ гэсэн. За тэгж асуухад болохоор зэрэг хайр дурлал ерөнхийдөө lover буюу одоо амраг гэдэг хөзөр гарч ирж байгаа аахгүй. Тийм тэгэхээр энэчнээс бас зөндөө олон утгад гарч ирэх магадлалтай. Надад болохоор хамгийн түрүүнд орж ирсэн утга нь юу байсан бэ гэхээр та хийж байгаа юмдаа дурлах хэрэгтэй гэж гарч ирээд байна. Хийж байгаа юмдаа дурлах хэрэгтэй. Ер нь ингээд өдөр тутмынхаа амьдрал те дасгал хийж байгаач бай, ажиллаа хийж байгаач бай, гадаа алхаж байгаач бай, автобусанд сууж байгаач бай. Тэрийг ингээд аль болох нэг тийм романтик болгоод ингээд хийж байгаа юмдаа амар тийм дурлах хэрэгтэй. Өвөл болж байгаа амар их даарч байгаа ч гэснээр жишээлбэл цас амар гоё доо гэж бодох те нэг тэр талынхаа юмыг жоохон сэргээж өгөх хэрэгтэй байгаа гэж харагдаж байна. Нөгөө талаас болохоор зэрэг бас таны хостой холбоотой мессеж энэчнээс орж ирэх гээд байгаа байж магадгүй. Тэгэхээр хэдүүлээ тариа хөзрөө нээж харцгаая. Ace of Cups тийм. За окей. Арвин зоос хардаа манайхан гоё штэ. За тэгээд judgment үзэр буруу харж гарч ирсэн байна. Тийм тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол ихэнхт нь аль утга нь илүү таарах вэ гэхэлэр зэрэг яалтчгүй хийж байгаа зүйлдээ дурлах гэж орж ирж байна л да. Хийж байгаа зүйлдээ дурлах. Үнэхээр ингээд өдөр тутамдаа хийж байгаа бүх юмдаа дурлах. Одоо жишээлх юм бол та биеэ хөгжүүлэх гээд дасгал хийлээ, жимэнд явдаг байлаа гэж бодоход ингээл одоо амар тэрэндээ ялархаал гэх юм уу да, тэгээд ялархаал ядраад ингээд ах юм бол улам айгу хэцүү болдог. Юу яах тусам үргэлжлүүлэх удаан ингээд гүрийхэд улам л хэцүү болоод байдаг. Тэрний оронд ингээ гоё юу яах юм бол өөрийгөө ингээд за жимэнд явахаар гоё байдаг гэдэг ч юм уу те, жимэнд явахаараа юм гоё хувцас өмсөө нүрээ ингэж янзлаад үсээ ингэж янзлаад явахаар гоё байдаг гэдэг ч юм уу, тэгээ стори хийдэг ч юм уу те, нэг ямар нэгэн аргаар ер нь л ингээ өдөр тутамдаа хийж байгаа зүйлсээ романслах хэрэгтэй байна гэж харагдаж байна. Хийж байгаа зүйлсээ дурлах хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд нөгөө өөрийгөө амар хүчилж үсээж хэрж жим рүүгээ явдаг, үсээж хэрж ажиллаа хийдэг, үсээж хэрж гэрээ цэвэрлээд байдаг бол тэр чинь нөгөө нэг удаан үргэлжлэх айгу боломж багтаа болоод ирдэг. Тэгэхээр хийж байгаа зүйлийн үр дүнийг хүлээх гэхээсээ илүү тэр үйл явцад ингэж дурлах хэрэгтэй байна. Яаж иж агаад тэрийгэ болох хэрэгтэй гэж харагдаж байна. Тий. За заримынх нь хувьд болохоор зэрэг бас нэг өөрчлөгдөх ёстой юм нь болохоор бас шинэ хайр дурлалтай учирснаар цаанаасаа ингээд карьер, амжилт, тэ мөнгө төгрөгийн юу одоо савн гэх юм уу те, тэр энергийн урсгал нь бас идэвхжих хүмүүс байгаад ашиг байна. Эсвэл таад өөртөө бас дотроо тэгж бодоод байгаа гэж магадгүй. Би одоо ингээ ганцаараа ганц би юм жаа юугаа чи хэвдэж гэдэг юм уу те. Их мөнгөх надад угаасаа хэрэггүй дээ ч гэдэг юм уу. Бас жоохон тийм юм бодцсон явж байгаа гэж магадгүй. Тэг ингээ дотроо төсөөлөхтэй болохоор би хэрвээ гэр бүлтэй болох юм бол те ингээд удаан хугацааны хантай хостой болчих юм бол тэрнийхээ төлөө би хичээнэ гэж бодоод яваад байгаа, нэг тиймэрхүү төсөөлөд яваад байгаа магадгүй. Гэтэл яг үнэндээ тийм биш байгаад байдаг. Та одоо өөрийгөө амар сайн бэлдэх хэрэгтэй. Үнэхээр ингээд хостой болоод
Тэгээ ингэж гэр бүл үүсгэх, гэр бүлтэй болох юм хүсэлтэй хүмүүс байгаа бол тэр ажил чинь та ганцаараа байхаас эхлэх ёстой. Тэр хүнтэй уулзсны дараа гэхээс илүү ганцаараа байхдаа ер нь хичээж эхлэх ёстой байдаг. Тэгжээж яг нөгөө хайр дурлалын талбар нь бас илүү идэвчж өгөх байхгүй юу? Тэгэхгүй бол яг нэг одоо болохоор зэрэг нөгөө сүлээ идэж байгаа могоо шиг тэгэхээр тэгнэгээ хүлээгээд идэг. Гэтэл нөгөөтг нь яг үндэ тэгжиж тэгэх. Тиймэрхүү зүйл байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг ойлгож авах хэрэгтэй. Тэр циклээс гарах хэрэгтэй шүү гэж байна. Тийм за энэ Ace of Cups Lover 2 бол ерөнхийдөө яг энэ утгуудыг харж байгаа. За та хэд бол уул нь ингээд цаанаасаа мөнгө төгрөгтэй болох гэр бүлтэй өв тэгштэй одоо эд баялагтай санхүүгийн эрхчлөөтэй ийм болох ер нь бол айгүй тийм өгөгдөл өндөртэй цаанаасаа юм мөнгө олох чадвар амар сайтай хүмүүс байна. Та хэдийн юуны одоо нэг life path number гэдэг ч үгдүүлээ амьдралын тоомоог байдаг ч гэсэн нумерологоор цоон зурхаагаар тэрэн дотор ч 8 тоонууд бас их байдаг гэж магадгүй та өөртөө анзаараад шалгаад үзээрэй. Тоон зурхаан дээр танд 8 тоонууд их байдаг гэж магадгүй 8 тоотой хүмүүс ер нь мөнгө төгрөг олохдоо сайн хүмүүс байдаг гэж ярьдیں۔ Яхаа гэхдээ заавал биш л те зүгээр. Гэхдээ тийм юм байж магадгүй. Өхрийн ордны нарсаа мандалтай хүмүүс бас байж магадгүй гэж орж ирж байна. Хоёрдугаар гэр дээр нь Натал чарныхын хоёрдугаар гэр дээр нь айтаахан бас юунууд байж магадгүй, гаргууд байж магадгүй. Тэр мэрийгээ шалгаад үзээрэй. Хоёрдугаар гэр, 10дугаар гэр MC энтрээ хараад үзээрэй. Medium color те. За anyway тэр чухал биш. Яг гол юм нь болохоор зэрэг угаасаа таад маань айгу чухал бишээ чухал нэг айгу тийм мөнгө олох ер нь бол чадвартай удаан хугацааны мөнгө олох, үр удамдаа үлдээх чинээний мөнгө олох юм боломж болцоо байгаа. Гэхдээ тэрийг яг одоогоор бол харж чадаагүй, тэр дуудлага нь арай орж ирээгүй байгаа гэж харагдаж байна л да. Тэгээ энэ чадвар яахаар орж ирэх вэ? Яахаар ингээд төгжөөнд мултлагдаж орж ирэх бэ гэхлээр зэрэг таад өөрсдөө амар тийм юутай болох хэрэгтэй, баланстай бүхцүүлдээр амар тэнцвэртэй болж сурах хэрэгтэй. Нөгөө юмнаас зүхтааж мухтаадгаа болох тиймэрхүү юмнуудаа сайн хийхгүй болвол ингээл нэг юм нөгөө хоёр тишээ савлаад юм жоохон онцгой болоод ирэхээр зүхтаагаал гүйчдэг ийш тишээ зүхтаагаал ийш тишээ нүгэл амар их орон дамжиж амьдардаг хүмүүс байж магадгүй нэг газар тогтож чаддаггүй тэрийг нөгөө тогтоож өгөх хэрэгтэй. Тэгжээж яг танд мөнгө төгрөг нь орж ирэх боломжтой болно гэж гарч ирж байгаа байхгүй юу. Тэгэхгүй ингээд та хэдэд бол дэндүү юм бадарчин байх болвол бадарчин байгаад ахаар зэрэг яг нөгөө хөрсөн ингээд одоо юу яаж чадахгүй гэх юм уу. Гой шимтэй болж амжаагүй байхад тэр хөрсөө хаяа яваад өгдөг байгаад байна л та. Түрүүн бас нөгөө нэг temperance буюу даруй төлөв байдлын хөзөр буруу харж гарч ирсэн шүү дээ. Тэгээ юмд ингээд ер нь яарад амар тогтургүй байгаад байдгаа гэд. Тэгээ энийг л ерөнхийдөө нэгдүгээр ерөөсөө юу яах засах шаардлагатай байгаа. Тэгжээж энэ мөнгө төгрөг чи орж ирнэ гэж гарч ирээд байна. Хоёрдугаар групптэй жоохон төстэй санагдаж байна. Хоёрдугаар групптэй төстэй санагдаж байна тийм. Яг энэ суура ох болгож иж мөнгө төгрөг чи орж ирнэ. За суур гэдэгт юуг яриад байгаа вэ гэхлээр зэрэг нэгдүгээр тогтвор суурьшилтай байх, нэг газараа тогтоох, нэг ажил дээрээ тогтоох, нэг юмн дээрээ жоохон удаан суух, хичээх, нэг юмныхаа арыг үзэх, үр дүн үзэх тэр чухал. Хоёрдугаар болохоор зэрэг энэ ерөөсөө дандаа дотоод ажиллахгүй дотоод ангаалт, дотоод ажил, энергийн ангаалт. Энергийн ангаалтыг хийхгүйгээр гадна ертөнц хүлээх одоо өөрчлөлтийг хүлээх юм бол тэр ерөөсөө тэгж үйлчлдэггүй. Ер нь л дандаа л эхлээд дотоодод нөгөө нэг өөрчлөлтүүд явагдаж дараа нь тэр чинь таны дотоодод гарсан өөрчлөлтүүдийг гадаад ертөнц тойлтдаг. Эсрэгээрээ биш. Гадаад ертөнц гайг болохоор дотоод чинь гайг болдог гэсэн тийм юм ерөөсөө огт байдаггүй. Хизээж байдаггүй. Ямар ч тохиолдол байдаггүй. Та үнэхээр хичээгээд зүтгэсээр агаад мөнгө олсон байлаа ч гэсэндээ дотроо санхүүгийн эрхчлөлөнд хүрсэн юм шиг мэдэрч чадахгүй гэсэн үг. Тэгэхээр дотоод өөрчлөлт, дотоод ангаалт, дотоод тэр суурьтай би угаасаа л юм эрхчлөлөөтэй мөнгөтэйсэн ч мөнгөгүйсэн ч би эрхчлөлөөтэй амжилттай байсан ч амжилтгүй байсан ч би үн цэнтэй гэдэг тэр дотоод мэдрэмжийг яг ян таван ан цавгүй болгож иж мөнгө чинь орж ирэх төрлийн хүмүүс байна. Тэгээд яг уу тэр чинь
та одоо бүрэн бүх зүйлээ, бүх амьдралын янз бүрийн шархаа ангаатлаа мөнгөгүй суuna гэсэн үг биш шүү дээ. Нэг шарх ангаагдаад мөнгө орж ирээд байна гэсэн үг байхгүй юу? Тэгээд эн чинь багаар удаан хугацаанд хоригдлогдох мөнгө 10 цаас өөрөө яг тийм байдаг. Гинт орж ирэх мөнгө биш. Гинт ингээд суглаанаас их хэмжээний мөнгө хожих мөнгө биш. Энэ бол удаан хугацаанд тэг 20 30 жил үргэлжилдэг, 40 50 жил үргэлжилдэг. Магадгүй заримын хувьд таныг насны хүчсний дараа 100 200 жил үргэлжлэх юм бизнес байдаг гэх юм уу та. Тэ энэ бол ингээд удаан хугацаанд хоригдлогддог мөнгө баггүй. Тэгээ тэхийн тулд таад маань харин нэг газараа жоохон тогтож сууршиж өгөх хэрэгтэй байна. Тэгээд тэр тогтвор сууршилтаа хийж байгаа зүйлдээ дурлах хэрэгтэй байна. Энэ бол хамгийн чухал таны авах ёстой өөрчлөлт байна. Ойлгох ёстой, хүлээж авах ёстой үнэн байна гэж гарч ирж байна. За одоо болохоор хэдүүлээ хамгийн сүүлийнхээ мессеж болох. За мэдээж хэрэг. За яг яавал таны энэ санхүүгийн эрх чөлөө те мөнгө төгрөгийн энэ талбарчин гоё идэвхжиж өгдөг вэ гэдгийг харцгаая. За тэгж харахад empty room гэж гарч ирсэн. Маш сонирхолтой үзэр гарч ирсэн. Хоосон өрөө гэдэг үзэр. За энэчнээс орж иж байгаа мэдээлэл юу вэ гэхлээр зэрэг таад маань яг ийм амар амгаланг олох, амар амгаланг цогцлоох тэр мөчөд эд хөрөнгөний чинь тэр их үүсвэр те хайрыг хүлээн авах чадвар, мөнгийг хүлээн авах чадвар тэр газрууд чинь идэвхжиж өгдөг гэж харагдаж байна. 3 дугаар группийн тэгэхээр ер нь бол ойр ойрхон бясалгал хийдэг байх ёстой хүмүүс байна. Тэгээд та хэдэд ийм олон юм цуглуулах, их юм хураах, мөнгөндөө хит ийм үрэлгэн байх, харлаган байх, тэ харамж байх ерөөсө зөгтөггүй төрлийн хүмүүс байна. Та хитрхийн ингээл нөгөө мөнгөө бүр хитрхийн ингээл тоолоол тэ тэгээд тахаар зэрэг мөнгө ч орж ирэхэ болчдөг төрлийн хүмүүс байна. Харин та ийм хоосон чанарт ойртох тусам эд баялагч нь дагаад ингээд орж ирдэг тийм байгаад байгаа байхгүй. Ер нь бол жоохон хинэггүй байхад, хитрхи их контролдохгүй байхад мөнгө ч нь орж ирдэг төрлийн хүмүүс байна. Амжилтанд хүрдэг төрлийн хүмүүс байна. Тэгэхгүй та ингээл дэндүү нөгөө амжилт санхүүгийн эрх чөлөө мөнгө төгрөгөнд ингээд амар ач холбогдол өгөө тэрнээс зуураад чархууцалтаад унах юм бол ер нь нөгөөтг нь үргээд явцдаг төрлийн хүмүүс байна гэж харагдаад байна л та. Тийм. За тариаг үзэр татаж харъя. 2 дугаар группийнхний маань мөнгө төгрөг амжилтын энэ байдлууд нь яавал яг ямар аргаар хамгийн сайн идэвхждэг вэ? Сахиусууд нь хэлж өгнө үү? High Priestess. За окей. За яалтчгүй манайхан таад бол ерөөсөө ингээд хитрхийн амжилт нэр хүндэнд анхаарлаа хандуулаад тэрийг бүр ингээл амар араас нь чаргууцалдаал хөөгөөл тэ ингээд ирэх юм бол тэр зүйл чинь ингээ яваад өгдөг хүмүүс байна. Эсвэл та өөрөө гол нь одоо тэр зүйл нь яваад байгаа гэхэлэр нэг та нэг өөрөө нэг юм хүчгүй юм шиг болчиход байна. Та өөрөө тэрнээсээ залхаад явцдаг төрлийн хүмүүс байна гэсэн үг. Тийм ингээл одоо хитрхи мөнгө төгрөг хөөгөл ирэх юм бол та өөртөө дургу олж эхэлдэг тий ингээд үзэн ядсан мэдрэмж төрдөг. Тэгэнгუთ ингээд ёо за болоо би өөрийгөө алдаад байна. Тэгэхээр би эндээс явъя гэд явцдаг төрлийн хүмүүс байгаа байхгүй. Тэг хитрхи их ингээл нэр хүнд хөөгөөл тэг амар попрол ингээл ирэх юм бол та өөрийгөө үзэн ядаж эхэлдэг. Тэгэнгуутаа өө болоо би чадахгүй маань гэд шууд хаяад явцдаг ийм төрлийн хүмүүс байна. Тэгэд энэ маань өөрөө яг уу сэтгэлийн шарах те би ингээл одоо мөнгөний хөнөөс хөөцөлдөж болохгүй би нэр хүндний хойноос хөөцөлдөж болохгүй гэдэг жоохон нэг тийм одоо ичгүүрийн шарах те шэм вунд байж магадгүй те би ингээд мөнгөний араас хөөцөлдөх юм бол одоо бусдын өмнө үн цэнэгүй болчин ч юм уу эсвэл би өөрийнхөө моралыг алдчихна энэ төр гэж боддог нэг тийм айдас байгаад байгаа байж магадгүй. Тэгтээ тэрний цаана бас нэг бүр илүү гүнзгий зүйл байгаад байна. Бүр таны сүнсний өгдөл холбоотой ямар нэгэн зүйл байгаад байгаа гэж надад орж ирээд байна. Тэгэхээр ер нь л зүгээр
бас өөрийнхөө тэр мэдрэмжүүдийг сонгосох нь зөв юм байна л да. Хитрхи шарах гэж бодоод тэрийг дэндүү ингээд ангаах гад тий ингээд хүчндээд ингээд ах биш. Ер нь ингээд анзаарах юм бол таад маань зүгээр өөртөө ийм хоосон шинж чанарт эрх чөлөөтэй байдалд тий амар амгаланд угаасаа л айгуу дуртай хүмүүс. Тэгээд юмны араас чаргууцалт нь хөөцөлт нь гүүн тий одоо өөрийгөө ингэж алтна гэдэг тиймэрхүү юмнууд ч угаасаа амар эго гаралтай онцгой юмнууд байгаа штэ. Тэр нь ер нь айгуу эмзэг байдаг төрлийн хүмүүс. Таад бол хитрхи ингээл за мөнгөө тоолол тий муухаар хэлэх юм бол жоохон хорглоо тоолол ингээд ирэх юм бол та өөрөөсөө готчдаг төрлийн хүмүүс байгаа даахгүй. Тэгээд нөгөө мөнгөнийхөө хойноос гүүхэх хүсэлгүй болоо. Тэгээ бүр мөнгө ер нь ингээд бараг л ингээд мөнгө төгрөг бол зайлмайл гэл. Тэгж бодоод байдаг төрлийн хүмүүс байх шүү гэн. Тэгээд өөрөө бас хитрхи ингээл өөртөө үнэнч биш те ингээл дүр хэсгээл эхлэх юм бол өөртөө дургу болчдөг. Тэгээл ерөөсөө тэр нөгөө ажил карьер тэр юмнуудаа бүгднийг шууд ингээ хайчдаг өөр юм хийгээд ямар санагдаад байдаг тийм төрлийн хүмүүс байгаад байна. Тэгэхээр яах ёстой вэ гэхлээр зэрэг нэгдүгээр өөртөө амар үнэнч байх хэрэгтэй. Мэдээч хэрэг та дэлхийд ч гэдэм үү те бусдад ингээд өөртөө байгаа чадвараа түгээж бусдад үйлчилснээрээ тэрнийхээ одоо энергийн солилцоогоор мөнгөө авах хэрэгтэй байхгүй юу? Одоо цалингаа авах хэрэгтэй, эсвэл үйлчлэг үзүүлсэн бол үйлчлэгнийхээ хөлсийг авах хэрэгтэй, тий? Бараа зарсан бол барааныхаа мөнгийг авах хэрэгтэй гэдэг. Тэрэн дээрээ нэгдүгээр бас энэ ичүүрийн одоо янз бүрийн тэмцэглэлийн шарах байна уугүй юу гэдгийг ямар ч байсан нэг шалгаад үзэх бол хэрэгтэй байгаа харагдаж байна. Тэгээд дэндүү их та өөрөө ер нь хичээхсгүй хүн байгаа даахгүй яа гэвэл энэ high priestess буюу эмэгтэйдээ санаартан за зүүн сөнгийн охин тэнгэр гэж би бол ярьдаг. Тэгээ энэ high priestess energy энерги бол өөрөө маш юм хүлээж авах энерги байдаг. Юмсыг хүлээж авах өөртөө татах энерги байдаг. Тэгэхээр та өөрийгөө аль болох хүчлэхгүйгээр үнэхээр ингээд хийхийг хүссэн зүйлээ чин сэтгэлээсээ хүсэж байгаа үедээ хийж явах хэрэгтэй. Тэгэх тусам мөнгө чинь илүүтэйгээр орж ирдэг ээ. Тэгэх тусам таны нэр хүнд амжилт үүсэх боломжтой байдаг. Тэрнээс биш та өөрийгөө хитрхи ингээд чангалаадах юм бол яг нөгөө нэг элсийг атгах тусам гарын салааны завсараа урсаад гардаг гэдэгтэй адилхан юм болоод байдаг гэж гарч ирж байна. Тэгээд ерөнхийдөө бол 3 дугаар группийн хүмүүс маань өөрсдөө ер нь эрх чөлөөг маш их нэгдүгээрс тавьдаг төрлийн хүмүүс байна. Юмд боогдож суух дурггүй. Тийм ч учраас ийш тийшээ аяллаад байдаг. Ийш тийшээ өөр төрлийн карьер туршиж үзээд байдаг тий. Тэрийг бас алдахгүй байж болох ямар одоо төрлийн ажил төрөл байна. Тэрийг хийх ёстой. Жишээлбэл та надад хамгийн түрүүнд орж ирж байгаа гэх юм бол одоо эмэгтэй хүмүүс бол за эрэгтэй хүмүүс ч гэсэн ялгаагүй стюардесс болох тий. Онгоцны үйлчлэгч болох ч юм уу тий. Онгоцны үйлчлэгч болсноор яах нь бараг л ингээд 7 хоног болгон өөр газарт очиж байрладаг ч юм уу те. Тэр нь танд ингээд амар адал явдлын мэдрэмжийг өгөх болно. Эсвэл та уран бүтээлч болоод ийш тийшээ явж аялын тоглолт хийдэг ч юм уу. Тэ аль эсвэл юм гадаад харилцааны мэрэгжилтэн болоод олон тийшээ томилолтоор явдаг ч юм уу те. Нэг тиймэрхүү юм хийх тусам таны энэ цаанаасаа би эрх чөлөөтэй гэж мэдрэхийг хүссэн тэр мэдрэмжинд чинь юу яаж өгөх болно? Мэдрэмжийг чинь одоо аргадаж мөн дээрэс нь хангаж өгөх болно гэж байгаа байхгүй юу? Тэг эсвэл аяллаа влог хийдэг хүн болох ч юм уу. Ер нь л ингээд таны амьдралд ийм аялал, адал явдал үнэхэр хэрэгтэй. Тэрийгээ бас та хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тийм адал явдал, ийм шин салхийг мэдэрчээж та тийм маань ийм онгод ордог байгаа байхгүй юу? Тэгээ таны онгод ороод гаргасан нэг зүйл чинь гараасаа гаргасан нэг зүйл чинь нэг бүтээгдэхүүн, нэг видео, нэг дуу, нэг шүлэг нэг бичвэр тэр хэмжээ ингээ хүнд үнэхээр хүмүүст тэрийг хүлээж авсан хүмүүст маш жинтэй тусдаг. Та бусдыг үнэхээр ийм одоо inspire хийж чаддаг хүмүүст урам зориг өгч чаддаг хүн байна. Тэгвэл энэ зүйл чинь яг үнэндээ угаасаа тийм хүчилж хийдэг зүйл байх боломжгүй байхгүй. Та хүчээр би өдөрт өглөөний 10 цагаас 12 цагийн хооронд нэг шүлэг бичээд хол адчаад 1-5 хооронд нэг дуу бичнэ гэдэг хизээч ингэх боломж байхгүй. Таны өөрийн сүнсний өгөгдөл, таны сэтгэлд чинь байдаг, таны сүнсэнд чинь байдаг тэр өгөгдөл тэгж идэвхждэг зүйл ерөөсөө биш байгаад байна. Энийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тийм учраас
ингээд онгодоо яаж ойрхон оруулдаг байх вэ гэдэг дээр ажиллах нь илүү үр дүнтэй байх болно. Тэрийгэ ажиллаа болгох юм бол тэр таны гараас гарах бүтээлч зүйл чинь бараг л юм автомат байх болно тий. Угаасаа ингээд хүн онгод ороод ирэхээр тий ийм уран бүтээл хийдэг хүмүүс юу мэдж байгаа шүү дээ. Зураг зурдаг, шүлэг бичдэг тий. Бичвэрүүд бичдэг хүмүүс мэдж байгаа. Онгод ороод ирэхээр зэрэг бараг тэрийг бушуухан гаргахгүй бол бараг ингээд болдоггүй тий. Тэгэд ямар сандаа хүмүүс ингээд одоо нөгөө шүлэн мүлэг бичдэг хүмүүс чинь ингээд цаас масан дээр олцсон нэг салфетигнийхаа ингээд үзүр дээр бичсэн байдаг шүү дээ аминистэй. Тийм процесс явагддаг гэдгийг ойлгож хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгэх тусам та хэд маань энэ өөрийнхөө талыг, энэ бүтээлч талаа одоо хайрлах тусам таны уран бүтээл, таны урам зориг, амьдралыг хайрлах тэр хайр чинь илүү идэвхжих болно. Тэгээ хүн амьдралд хайртай байх тусам ер нь бол эд баялаг мөнгө төгрөг илүү ихээр орж ирдэг. Амьдралыг хайрлж гинэ гэдэг чинь бурхны хайрыг гэхээр та хэд сонин сонсож магадгүй ертөнцийн хайрыг хүлээж авах тэр юу чинь одоо цорог гэх юм уу те тэр чинь нэгдчихдэг гэсэн үг байхгүй. Тэгээ мөнгө чинь хүлээж авах цоргоор л орж ирнэ штэ. Нэр хүнд ч гэсэндээ ялгаагүй. Алтар нэр ч гэсэндээ ялгаагүй тийм байдаг. Тэгэхээр та өөрийгөө хизээч хүчилж юм хийхгүй. Баггүй харин тэрний оронд юун дээр анхаарлаа хандуулах вэ гэхээр яавал миний онгод орох вэ те? Яавал би амар тийм гоё ийм бүтээлч сэтгэлгээг өөртөө мэдэрдэг вэ гэдэг дээр л анхаарлаа хандуулах нь чухал. Тэгэхээр яалтчгүй үнэхээр бүтээлч хүмүүс 3 дугаар группыг сонгосон бололтой. Үнэхээр бүтээлч хүмүүс. Тэгээ нэгдүгээр хүзэр маань ч гэсэндээ poet буюу шүлэгч гэдэг хүзэр мөзөр гарч ирснийг тооцоолоход маш бүтээлч хүмүүс байна. Урлагийн талын хүмүүс байна. Урлагт маш авиастай хүмүүс байна. Тэгэд яг одоо энэ талаа ингээд амар сайн юу яагаад ирэхээр хөгжүүлээд ирэхээр яах вэ гэхээр зэрэг яг яавал онгод орж ирдэг вэ гэдгийг маш та өөрөө мэддэг болчин тий. Жишээлх юм бол ингээд цонхоор хараад нэг 20-30 минут суухаар өөрөө ирэхгүй онгод орж ирдэг тий гэдэг ч юм уу. Эсвэл ингээд аяллаар явахаар эсвэл ууланд гарахаар эсвэл найзтайгаа уулзсны дараа эсвэл гэх нэг тиймэрхүү. Ингэнгუთ миний ингээд бүтээлч одоо тэр нөгөө хувилгаан хүрд баггүй тэр чинь бүтээлч сэтгэлгээний хүрд чинь хувилгаан хүрд байдаг. Сэтгэлгээч явахад одоо тэр чинь ер нь бол юм сэтгэлгээ гэхээр зэрэг айгу тийм логик юм яриад байгаа юм шиг болчихж байгаа. Энд чинь яг үнэндээ илүү гүнзгий мэдрэмж баг сүнснээс гарч иж байгаа зүйл гэдэг байхгүй. Тийм. За хитрхи олон үзэг адрлаа. Ганцхан үзэр татъя. Сохосуудаа ганцхан үзэр татъя. Нэг Oracle үзэр татаад тэгээд ерөнхийдөө нээлттэй уншлага маань дуусгаж байна. Тэгэхээр дөнгөж цагны ярьсан. За энэ бол импресс үзэртэй дүүцдэг үзэр гэж байгаа. Буюу хатан их. Гэхдээ энэчнээс надад шууд орж ирсэн юм нь болохоор зэрэг энэ юу байгаад байна. Хувилгаан хүрд чинь сая хэдүүл яг ярьж байсан хувилгаан хүрд, зүрхэн хүрд бас харагдаж байна. Тийм эд баялагийг бол та хэд бүтээх гэхээсээ илүү дууддаг төрлийн хүмүүс байна. Тэгэхээр яаж дуудах вэ гэдэг дээрээ анхаарлаа хандуулсан дээр яавал би илүү бүтээлч болох вэ гэдэг дээрээ л анхаарсан дээр байна. Тэрнээсээ өөрийгөө хүчнэдэж юм хийлгэнэ гэж байхгүй гэж байна. За сүүлийн мессеж болохоор зэрэг foundation and achievement тийм өөрийнхөө яг суурийг амар тодорхой болгох хэрэгтэй. Би ер нь хин юм бэ гэдэг тэр нэг юм тодорхойлолт те тэр юм яг шууд ингээд тодорхой болгоод амар эго орхоод тэгнэ гэсэн үг биш л те. Зүгээр гэхдээ би ер нь юу хүсэж байгаа юм бэ? Би яг яаж ажилддаг юм бэ гэдэгтэй өөрийнхөө тэр темперамент, өөрийнхөө тэр ажиллах type те тиймэрхүү юмнуудаа маш тодорхой болгож өгөх. Тэхийн тулд өөртөөгөө сайн ажиллах хэрэгтэй. Өөрөөсөө бити цухтаагаараа гэсэн мессеж гарч ирлээ. За ингээд та бүхний маань нээлт уншлага дуусаж байна. За одоо би болохоор нэмэлт хэсэг рүү орно. За нэмэлт хэсгээрээ юу асах вэ гэхээр зэрэг нэгдүгээрт за яг өнөөдрөөс ахуулаад авч болох алхмууд юу вэ? Өөрийнхөө мөнгөний, санхүүгийн, амжилтын талын энергийг идэвхжүүлэхийн тулд тэр одоо сувг гэж байдаг бол сувгийг нээхийн тулд яг өнөөдрөөс ахуулаад авах алхмууд юу вэ? Яг авч болох бодит алхмууд юу аж болох вэ гэдэг асууна. За дараа нь болохоор зэрэг яг таны энэ талыг чинь
авч явдаг. Бурхан эсвэл сахиусууд нь хэн байна вэ гэдгийг харж өгнө. За тэгээд хамгийн сүүлд нь болохоор энэ сахиусуудтайгаа яаж холбогдох вэ? За мөн ямар төрлийн зан үйлүүд хийвэл та бүхэнд хамгийн таатай бөгөөд ээлтэй байж чадах вэ гэдгийг харж өгөх болно. За тэгээ нэмэлт авах гэсэн бол пин комент буюу хамгийн ихний комент дээр үлдээсэн холбоосоор ороод заврын дагуу худалдан авалтаа хийгээд нэмэлт хэсгээ шууд хүлээн авч үзэх боломжтой байдаг. Тэгээ нэмэлт авсан ч байгаагүй ч байна. Хүртэл үзсэн та бүхэндээ бүгд маш их баярлалаа. Дараах хавчлагаар уулзсаа бүгдээрээ баяртай.